Хавдар хэмээх үхэлд ойрхон аюултай өвчнийг бид өргөн хүрээнд ярьж хэлэлцэхгүйгээр хав дарж явсаар өнөөдрийг хүрсэн. Монгол улсын эмч мэргэжилтнүүдийн ур чадвар, мэдлэг, туршлага дэлхийд өндрөөр үнэлэгддэг хэдий боловч бид жилд 4000 гаруй иргэнээ энэ өвчнөөр алдсаар байна. Яагаад? Энэ асуудлыг бид өнөөдөр шийдэх гарц шийдлийг ярилцах болно. Тиймээс Монголын үндэсний олон нийтийн радио телевиз хавдар цуврал төслийг санаачлан за энэ хүрээнд эхний 3 дугаараа үзэгч та бүхэндээ нэвтрүүлгээ хүргээд байна. За энэ 3 дугаар нэвтрүүлгийн үргэлжлэл болгон хавдрын тухай асуудлыг илүү өргөн цар хүрээнд дэлгэрүүлж ярихаар хавдар цуврал нэвтрүүлгийнхаа хэлэлцүүлгийг эхэлж байна. За, хэлэлцүүлэгт ирсэн эрхэм зочдоо үзэгч та бүхэнд танилцуулъя. Ер нь энэ эрүүл мэндийн салбарт хавдартай ойрхон байгаа эмч мэргэжилтнүүд болоод энэ өвчинтэй тэмцэж байгаа буюу хавдрыг даван туулагчдыг бид өнөөдөр урилаа. Ингээд зочдоо танилцуулъя. За, миний хажууд хавдрыг даван туулагч Ариунаа, Оюундарь, Мөнхзул, Саруул Туяа нар сууж байна. За, мөн хавдрын үндэсний зөвлөл төрийн бус байгууллагын гүйцэтгэх захирал Цэцэгсайхан ирсэн байна. За, миний зүүн гар талд хавдар судлалын үндэсний төвийн ерөнхий захирал Эрдэнэхүү, за эрүүл мэндийн сайдын зөвлөх Төмөрбаатар, Улсын их хурлын гишүүн Чимбүрэн, за мөн нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн газрын дарга Гэрэлмаа болон эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын бодлого төлөвлөлтийн газрын дарга Батчимэг ахлах мэргэжилтэн Янжин Долгор нар ирсэн байна. За, ингээд хэлэлцүүлгээ эхлүүлье. Эхлээд зочид та бүхнийг дэлгэцэнд анхаарлаа хандуулахыг хүсье. Бид график харуулах гэсэн. Дэлхийд хавдрын энэ өвчлөлөөр хүн амынх нь дундаж одоо тоотой харьцуулсан байгаа үзүүлэлт 185 улсаас бид 52 дугаар байранд эрэмбэлэгдэж байгаа. Тэгэхээр одоо 1 сая хүн тутамд онцлогдож байгаа өвчнөөрөө бол бид 52 гэдэг байранд байгаа гэсэн үг. А гэтэл нас баралтынхаа хувьд авч үзэх юм бол энэ бол эсрэгээрээ дундаж түвшин биш, дэлхийд тэргүүлж байгаа юм үзүүлэлттэй байна. За, яг энэ 100 мянган хүн амд ноогдож байгаа үзүүлэлтээс нь харах юм бол ер нь бол дэлхийн дундаж түвшин 100 гэсэн тоотой байдаг бол Монгол улсын хувьд бол энээс хавь илүү 176 буюу нийт нас баралтынхаа хэмжээгээр дэлхийд тэргүүлдэг төдийгүй. За, яг энэ дотроо хорт хавдрын нас баралтын шалтгаан болж байгаа өвчлөлүүд дунд бол элэг болон ходоодны хорт хавдрууд тэргүүлдэг ийм үзүүлэлттэй байгаа юм байна. Нас баралтаараа дэлхийд тэргүүлээд байгаа нэг ийм муу жишгийг дэлхийд харуулад байна. Тэгэхээр яг энэ өвчинтэй тэмцэж яваа, даван туулж байгаа иргэд та бүхнээс асуухад энэ статистик ер нь үнэн бодитой болов уу? Та бүхэн өөрсдийнхөө өнцгөөс өөрсдийнхөө ойр тойронд байгаа кейстэй бодоод үзэхэд ер нь хэр санагдаж байна? Энэ бол үнэн. Ер нь дандаа иргэд маань өөрийнхөө өвчлөлийг ерөөсөө анзаарахгүй явж иж эцсийн шат руугаа орж ирсэн хойно л ирж үзүүлж эмнэлгийн тусламж авч байгаа юм л да. Тэгэхээр энэ дэндүү их оройтсон иргэдийн маань эрүүл мэндийн боловсрол мэдлэг муу их олон хүчин зүйл нөлөөлж байгаа юм. А эмч нар маань тухайн үед бол авраад эмчлээд болгочихж байна, тийм ээ. Энэтэй уялдуулаад их олон юм гарч ирнэ л дээ. Дараа дараагийнхаа юугаар явах байх. Ер нь тэг эмийн чанар гэдэг юм ярихаас аргагүй байгаа юм. 20 онд ч их том хууль гарлаа шүү дээ. Ерөөсөө иргэдийнхаа ялангуяа хорт хавдрыг эмчлэх те энэ тал дээр. Тэгээ бодлогын алдаа явж явах хэрэгжиж явах хоорондох одоо юу гэдэг хэрэгжүүлэгч агентлаг байгууллагуудын бас уялдаа холбоо муу юм болов уу, бодлого бас жоохон дутуу яваад байна уу хэрэгжилтэн дээрээ гэдэг юм бол харагдаад байгаа юм. Тэрнээс биш эрт дэлгэрүүлээд яг үр дүнтэй хяналтаа тавиад явчих юм бол нас баралтын тоо буурах магадлал бол өндөр. За, энэ оройн мэндийг хүргэе, мэндийг хүргэе бүгдээр энд ирсэн зочддоо. За, би хавдар судлалын үндэсний төвд элэг шилжүүлэн суулгуулсан. Нэг ёсондоо урд нь би элэгний хавдартай байсан гэсэн үг. Би жишээ нь одоо миний ээж, аав, өвөө эмээ гээд ингээд бид нар ингээд хүн ингээ гаднаас нүнгэц харах юм бол нөгөө удам дамжсан юм шиг элэгний хавдар шиг харагдаад байгаа байхгүй. А тэгэхдээ ингээд доторхыг харахаар одоо вирус үүсгэгчнүүд нь дандаа өөр С, Б ч юм уу Б дельта гэх мэтчлэн ингээд өөр өөр агаад байдаг. А тэгэхээр би энэ тоотой бол санал нэг байгаа. Манай өвөө эмээ гэх чинь одоо бурхны оронд явцсан хоёулаа бас элгээр. Одоо аав ээж бас асуудалтай. Би бол азтай. Монголд ийм технологи нэвтэрснээр бас 14 дахь хүн болоод одоо ингээд 6 жилийн нүүр хүлцээд сууж байна. Тий. За, сая Ариуна даван туулагч маань бас хэлж байна, Монголд эмч нар маань эмчлээд бас хангалттай түвшинд явж байгаа гэдэг чинь энэ тал дээр бас Эрдэнэхүү захирлаас эхэлж асууя. Ер нь гэхдээ би тэд Монгол дотроо энэ хавдрынхаа өвчлөлийг хангалттай эмчилж чадж байна уу? Та энэ тал дээр юу гэж бодож байна? Тийм, ер нь бол эмч нар маань эмнэлгийн байгууллага бол эмчлэх гэж нэлээн хичээн ажиллаж, өөрсдөө шинэ технологи нэвтрүүлж, өөрсдөө ингээд бүхий л хүчээр ажиллаж байна л да. Тэгээ энэ хугацаанд хамгийн гол алдаад байгаа юм, бидний харамсмаар зүйл бол дандаа хожуу шатанд илрээд байгаа ихэнх нь. Тийм ээ, 70 гаруй хувь нь хожуу шатанд илэрнэ гэдэг нь эмчилгээний үр дүн хичнээн хичээсэн ч үр дүнгүй болох тийм байдалд хүргээд байгаа байхгүй. Тэгээ жишээлбэл сая манай даван туулагч маань ярьж шдээ 14 дахь элэг шилжүүлсэн. Гэхдээ гэр оронд нь бүгдээрээ ингээ харахад бол бүгдээрээ тийм удам дагасан юм шиг байгаа боловч шалтгаан нь болохоор урьдчилан сэргийлж болох байсан, эмчилж болох байсан тийм хүчин зүйлүүд B, C, D вирусүүд байна л гэж. Тэгэхээр энэ вирусээр халдвар аваагүй байсан бол энэ хүмүүс заавал хавдрын эмчилгээ хийлгэхгүй. Улмаар энэ нь гэр бүлд нь тийм өөрчлөлт үүсээд байхгүй. Бид бүхэн заавал эмчлэх гээд байхгүй ийм л байх байсан. Харамсалтай нь дандаа хожуу шатанд учраас бид бүхний тулж байгаа энэ хавдрын эсрэг тэмцэж байгаа үйл явц нэлээд хүнд байгаад байгаа байхгүй. Эмч нар бол ажиллаж байна. Эмнэлгийн тоног төхөөрөмж бусад зүйл хэдийгээр бүрэн хангалттай биш ч гэсэн бас боломжоороо байна. Энэ хугацаанд бид бүхэн эмчлэх гэж оролдоод ямар ч гэсэн Монголынхоо төвшинд өвчлөлийн тоо нас баралтын түвшингийн хоорондын зайг холдгож чадсан гэж. Урд нь бол нэлээд ойр байсан. Нас өвчлөсөн хүн болгон бараг нас барах гээд байдаг байсан бол одоо өвчлөсөн нас баралт гэдэг хоёр хоорондын тоо нэн даруй зөрүүтэй болчихоод байгаа юм. За, энэ сэдэвтэй уялдуулаад графикийг дэлгэцэнд харуулъя. Хавдрын өвчлөл болон нас баралтын талаар ярихаар хавдартай иргэдийн амьдралын чанарын асуудал маш чухал хөндөгддөг. Ерөнхийдөө бодлого маань хавдартай иргэдийн амьдралын чанарыг бас хэрхэн сайжруулах вэ гэдэг дээр гол нь чиглэдэг. Энэ тоо болохоор хавдар судлалын үндэсний төвийн хяналтад байгаа иргэдийн дунд хийсэн 2023 оны судалгаа байгаа. Энэ судалгаанд оролцсон иргэдийн 62% нь бол нэг жил хүрэхгүй хугацаанд амьдарч байгаа ийм үзүүлэлттэй байгаа бол за 43% нь 5-аас дээш жил амьдарч байгаа юм байна. Дийлэнх хувь нь нэг жил хүрэхгүй хугацаанд амьдарч байгаа бас юутай холбоотой вэ? Энэ тал дээр Төмөрбаатар эрүүл мэндийн сайдын зөвлөх болон өмнө нь бас хавдар судлалын үндэсний төвийн дарга хийж байсан хүний хувьд танаас бас асууя. Одоо бид нар тэр харж байна л да, шинээр онцлогдсон хорт хавдартай хүмүүсийн бараг 60 орчим хувь нь нэг жил хүрэхгүй хугацаанд нас барж байна гэдэг. Тэгэхээр энэ бол ерөөсөө хожуу шатанд онцлогдож байгаа бол тэрний л үр дагавар. Өөрөөр хэлэх юм бол иргэд маань өөрсдөө эрт үед нь онцлуулах гэж эмнэлэгт очих ёстой. Эмнэлэг тэр эрт үед нь онцлох ёстой. Хэрвээ тэгж чадах юм бол өнөөдөр одоо тэр ертөнцийн мөнх бусыг үзүүлсэн хүмүүс маань бидний дунд амьд байх ёстой байхгүй юу? Хэрвээ вирустэй байж байгаад хавдарт шилжинэ. Вирусын ерөнхийдөө тавилан бол цирроз те элэгний хатуурал тэгээ хавдар шилжих магадлалтай. Тийм учраас эрт үед нь оношилж чадах юм бол эмчлэх бүрэн боломжтой. Одоо манай энэ өнөөдрийн танхим дотор одоо элэг шилжүүлэн суулгасан одоо өнөөдөр одоо яг одоо эрүүл саруул амьдран явж байгаа хүмүүс байна шүү дээ. Тэгэхээр эрт үедээ онцлогдсон тохиолдолд бид нар төгс эмчлэгдэх боломж бүрдээд байгаа. Тийм болохоор эрт үед нь илрүүлэх ёстой гэдгийг л аль аль талдаа анхаарах ёстой. Даван туулагчид хэлж штэ хавдрыг авах хагалгаанаас илүү хавдрын дараах эмчилгээ нь хүнд байдаг юм а гэж. Тэгэхээр энэ дараах эмчилгээ нь манай Монгол улсын энэ чадвар, чанар, тэр эмийн чанар те тэр технологи эмчилгээ нь дэлхийн түвшнээс нь хаахаа явна Чимбүрэн гишүүн. За, баярлалаа. Тэгэхээр ерөөсөө хамгийн чухал зүйл бол бид эрт илрүүлж чадж гэнэ үү гэдгээс над асуултанд хариулж эхэлье. Эрт үед нь оншилсан, эрт үедээ байгаа хүнд эмчилгээний арга нь хялбар. Дараа нь дахин олон удаагийн хими эмчилгээ, хавдрын дахилтыг бууруулах бай эмчилгээнд шаардлагагүй. Тийм учраас ерөөсөө л энэ эрүүл мэндийн салбарын тусламжийн гол эдийн засгийн ачаа болоод байгаа зүйл бол бид хожуу оншилж байгаатай л холбоотой. Түрүүний тэр тоо бүр бодит хэлж штэ. Бид одоо 62% нэгээс илүү жил амьдарч чадахгүй байна гэдэг бол хожуу үедээ л оншилж байгаа. Жишээлбэл ходоодны хорт хавдрыг дурандаад эрт үед нь оншилсан байхад дурангаар нь хуулаад авчлаа. Маргааш нь тэр хүн гэртээ харж гин. Тэгээ 3 хоногийн дараа ажлаа хийж байгаа шүү дээ. Элэгний хавдар 3 см жижигхэн байхад гадна талаас нь хатгаад л эрт үеийн хавдар оншлоод хатгалаа 5 минутанд 60 градус хүртэл халаагаад хавдар төлөөд дууслаа. Маргааш нь эмнэлгээс гарч байгаа. Ажлаа хийж байгаа. Энэ бүхэн юу хэлж байгаа вэ гэхээр өнөөдөр анагаах ухааны технологи өөрөө сайжирчихсан. Мундаг болчихсон. А тийм учраас манай их хурлаас бас 8 дахь удаагийн сонгуулиар парламент анх удаа эрт илрүүлэхэд зориулж 67 тэрбум төгрөг тавиад 22 оны 5 сарын 1-ээс Монгол улс даяар эхэлсэн. Би энэ дээр бас шүмжилдэг. Эрүүл мэндийн яам маань амжилттай сайн зорилготой бүлэг, зорилготой хүмүүсээ оновчтой хийж чадаагүйгаас бид нэлээд цаг хугацаа алдчихлаа. Одоо бас дахиад одоо дараагийн эрт илрүүлгийн багцаа хийхдээ илүү оновчтой хийх хэрэгтэй. Жишээлэх юм бол энэ дээр нэг шинэ зүйлийг бид хайгаад байх юм. Ходоод улаан хоолойн хавдрыг дурандаад л болоо. Нэг дурангаар хоёр хавдрыг оношилно. Элэгний хавдрыг БЦ вирустай хүн тусахаас БЦ вирусгүй хүн энэ хавдар тусах магадлал бараг байхгүй. Умаа хүзүүн хорт хавдрыг ярья. Хөхөнцөр вирустай хүн л умаа хүзүүн хорт хавдраар эмэгтэй хүн өвдөхөөс хөхөнцөр вирусын халдваргүй хүн өвдөх магадлал нь бараг байхгүй байхгүй. Тийм учраас бид илүү оновчтой, илүү зарцуулсан төгрөг болгон хүний амь насыг аврахаас гадна эрт оншилж чадах юм бол бид за нэгэнт хожуу оношилсон бол бид эмчилнэ шүү дээ. Өнөөдөр Монгол улс бас эдийн засагт хэлчихсэн 35 их 80 төсөв эд нар баталж чадж байгаа. Энэ бүхэн тэр их зардлыг нөгөө үнэтэй юмнууд байхгүй юу? Өмнөд чи их үнэтэй шүү дээ. Одоо бай эмчилгээ, дээр хажуугаас нь дархлаа эмчилгээ гээд нэмэлт ороод ирлээ. Нэг эмчилгээнд 3-5 сая төгрөгийн өртөгтэй. Дөнгөж саяхан л одоо хавдар судлалын төв дээр манай одоо даван туулагч нар зөвхөн хөхний хорт хавдар тусаад жилд 20-оос 25 сая төгрөг крамаас гаргадаг байсан шүү дээ. Одоо тех шаардлагагүй болж тийм ээ. Энэ бүхэн л аль болохоор иргэдээ карманаас нь хамаг мөнгийг шавахгүйгээр эмчилж чаддаг байл гэж зорж байгаа том зорилго тийм ээ. Мэдээж аливаа өвчлөлөөс сэргийлэхийн тулд эрт илрүүлэг бол нэн тэргүүний чухал асуудал. А гэхдээ яг одоогийн түвшинд бол нэгэнт өвчлөсөн, илрүүлж оншилсан байгаа иргэдээ яах вэ гэдэг асуудал мөн тулгамдсан асуудал болоод байна. Тэгэхээр яг энэ хавдрын эмчилгээ хийлгэж энэ явцад та бүхний маань хувьд яг хавдрын тусламж үйлчилгээ авахад аль тал дээр нь илүү хүндрэлтэй, аль тал дээр нь бас илүү их асуудал тулгарч ирсэн. Энэ талаараа бас хуваалцах даван туулагчтай байгаа болоо. Энэ нөгөө одоо аль үе дээр нь илүү хүндрэлтэй байсан бэ гэдээ асууж штэ тий. Манай монголчууд бол эмч нар маань сайн байна гэж ярьж байгаа. Угаасаа бид нар үр шимийг хүртээд өнөөдрийг сууж байна. Тэгэхдээ тэр оношилгооны тэр онцлогдох хугацаа аягүй удаан. Жишээлбэл би бүтэн биеийн оношилгоог оношоо олохын тулд аягүй их цаг хугацаа зарцуулж байгаа байхгүй юу. Тэр хугацаанд тэр өвчлөл ямар хэмжээтэй даамжрах уу гэдэг чинь аягүй том асуудал болчхоод байна л даа. Тэгэхээр энэ оношилгооны хугацааг илүү богино хугацаанд үр дүнтэй тэгээ хурдан яг оношоо зөв олсон байвал энэ нөгөө нэг цаашдаа гарах хүндрэлүүд нь бүр илүү багасах болов уу гэж би өөрийнхөө зүгээр харж байгаа өнцгөөс тэгж харж байна. Энэ оншил Тэгээд бас нэг юм нэмээд хэлэхэд одоо бид нар эрүүл мэндийн мэдлэг үнэхээр муу байна гэж ярьж байна шүү дээ. Яалтчгүй муу байна. Одоо жишээлбэл элэгний С вирусын вакцин чинь 15 жилийн хугацаатай хүний элгийг хамгаалж байна шүү дээ. А тэгэхэд энийг хийлгэх ёстой насанд хүрсэн одоо 15 нас хүрсэн бол та заавал хийлгэх ёстой гэдгийг мэдж байгаа өнөөдөр яг хэд байна гэдэг чинь бас сонин байна те. Өнөөдөр би 20 гарчихсан хойноо элэгний вакцин гэдгийг би заавал хийлгэх ёстой байна гээд мэдээд шинжилгээгээ өгөөд дор нь хийлгэж байгаа жишээ нь байгаа байхгүй. Тэгэхээр энийг бид нар одоо сурган хүмүүжүүлэх байгууллага ч бай, соёл одоо та нар ингээд олон нийттэй харьцаж байгаа хүмүүс ч бай те. А энийг хүний амьдралын өдөр тутмын бид өдөр тутамдаа идэж уудаг шигээ өдөр тутамдаа бид нар энэ эрүүл мэндийг нөгөө нэг мөнхийн бидний яригдах сэдэв учраас энийг өдөр тутмын цай шигээ мэдчих хэвээр ууж байгаа цай шигээ те А хүүхдүүд маань энийг мэдээд өсөж явах хэвээр байхгүй. А би тэдэн нас хүрээд ийм ийм арга хэмжээ авч явах хэвээр. Би ийм эрх үүрэгтэй юм байна гэдгээ энийг боловсролын бас ингээд юугаар илүү хүүхдүүдэд ойлгуулж амьдралд нь илүү ойр ингэж одоо хэвшүүлэх нь аягүй чухал юм болов уу. Тийм. Тэгэхээр таны яриа нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв рүү чиглэж явах шиг байна. Энэ иргэдийг соён гэгээрүүлэх ажил бас танай үүрэгт ажлуудын нэг. Тэгэхээр энэ бас тийм сайн биш байна гэдэг дүгнэлтийг иргэн өглөө. Та энэ дээр яаж хариулах вэ? За сайн байцгаана уу. За нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв бол 1933 оноос хойш одоо хөгжиж ирсэн яг одоо эрүүл мэндийн салбарт бол соён гэгээрүүлэх, за нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлэх чиглэлээр сүүлийн одоо яг 10 жил илүү одоо тууштай явж байгаа ийм одоо байгууллага 90 жилийн түүхтэй. За нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ дотор 12 тусламж үйлчилгээ байгаа. За тэрний нэг нь одоо манай даван туулагч маань хэлж байна л да, эрүүл мэндийн боловсрол олгох. За энийг болвол одоо манай Монгол улсад яг үнэндээ болвол тууштай тий тогтвортой яг ийм одоо тогтолцоогоор хөгжүүлэлт бол маш хомс байна. Яг үнэндээ бол нэг болохоор одоо юу гэдэг сургуульд суурилсан, за эсвэл одоо юу гэдэг ажлын байраар эсвэл ухуулга нөлөөллөөр энд тэнд өм цөм яваад байгаа байхгүй. А гэтэл бол тогтолцоо өөрөө. Хамгийн одоо зөв тогтолцоо нь бол жирэмсэн ээж гэр бүлээс эхэлдэг. Эрүүл мэндийн боловсрол олгох нь гэр бүлд суурьшсан байна. Дараа нь цэцэрлэгт, тэгээ сургуульд, тэгээд их дээд сургууль, хамгийн сүүлд ажлын байр. А тэр хугацаанд бол тэр гэр бүлд суурьшсан нь болохоор эцэг эхээр дамжуулаад хамгийн их одоо цай хоолунд хүүхдүүдэд чиглүүлдэг нь ээжээр дамжуулж эхлээд хүрнэ. Тэгээ ээжийг бол бид одоо хамгийн сайн одоо эрүүл мэндийн боловсролтой болоход жирэмсэн ээжүүдийг бий болгох ёстой. Дараа нь болохоор сургууль цэцэрлэг гэдэг нь бол багшаар дамжуулж. Энэ бол дэлхийн эрүүл мэндийн байгууллага, за эрүүл мэндийн одоо олон улсын жишгээр бол хамгийн чанартай, хүртээмжтэй, бага зардлаар хүргэдэг. За хамгийн эцэст нь нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ бол яг том масс руугаа чиглэсэн мөнгө хаясан үйлчилгээ болохоор нийтэд зориулсан байхгүй юу. Тэгэхээр бид нарт бол зорилтот бүлэгт чиглэсэн болгон арга аргачлалтай. Манайх бол нийгмийн эрүүл мэндийг хүн болгон ярьж байна. Гэхдээ хүн болгон тэрийг бол мэдэхгүй байгаа. Яг нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг нийгмийн эрүүл мэндээр мэргэшсэн хүн л хүргэж чадна. Би чадна гэсэн тийм хүмүүс биш. Тэгэхээр бид нар өнөөдөр мэргэжлийн хүмүүсийнхээ үгийг сонсох ёстой юм. За мэргэжлийн хүмүүсийн хүргэсэн тэр арга зүйг баримтлах ёстой. А гэтэл тэр маань тэр арга зүй өөрөө бага зэрэг удаан хугацаанд гардаг. А гэтэл манайх тэвчээргүй, дээр нь улс төрийн манлайлал, одоо засаглал манлайлал тогтворгүй байгаад эхэлж байсан юмнууд ингээд босниулагдаад явж байгаа жишээтэй. Тэгэхээр нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс бол маш олон одоо талт үйл ажиллагааг боловсролын байгууллага, за байгаль орчин, хүнс хөдөө чахуу, зам тээвэр гээд олон чиглэлээр бол тусламж үйлчилгээг хүргээд дээр нь 21 аймаг 9 дүүргийн нийгмийн эрүүл мэндийн төвийн одоо эмч мэргэжилтнүүдийг чадваржуулах, цаашлаад 21 аймаг дээрээ 9 дүүрэг дээрээ Өрх сумын эрүүл мэндийн төвийн нийгмийн ажилтнуудыг чадваржуулах гээд дээрээсээ доошоо ийм одоо суурьтайгаар мэргэжил арга зүйгээр дэмжиж ажилладаг. За мөн нотлогоо судалгааг бий болгодог. Тэгэхээр өнөөдөр би энэ хавдар гэдэг энэ өвчлөлийг те хортой болон хоргүй хавдар гэдэг маань өөрөө халдварт ус өвчин. Энийг үүсгэдэг хүчин зүйл өнөөдөр юу юм бэ? Хүн болгоно энийг тусаад яваад байна уу? Хүн болгоно энийг тусах боломжтой юу? Хүн болгоныг барьж аваад 3 сая хүнийг манайх тийм боломж байгаа юу? А тэрнээс урьдчилан сэргийлэх боломж байгаа. Тэгвэл энэ одоо хавдрыг үүсгэдэг эрсдэлт хүчин зүйл гэж байна. Архи, тамхи, эрүүл бус хооллолт, идэвхтэй одоо хөдөлгөөний хомсдол, дээр нь нэмээд одоо энэ саяны бүх хүмүүс ярьж байна вирусын гаралтай умаа хүзүү байна, элэгний байна. Үүсгэгч нь тэ. За тэгээд дээр нь одоо нэмээд бидний энэ одоо эрүүл бус зан үйл дээр нэмээд бид нар энийг ганцхан өнөөдөр хэрэглээд бий болдог зүйл биш юм аа. 10 15 жил тэр архи тамхины хэрэглээ, эрүүл бус хооллолт, за тэгээд энэ хөдөлгөөний дутагдал өөрөө халдварт ус өвчнийг 30-аас 90%-аар өсгөдөг ийм. Тэгэхээр бид нар өнөөдөр эрүүл амьдралын хэв маягийг ярихгүйгээр өнөөдөр хавдрын өвчлөл, нас баралтыг дэлхийн жишигт одоо юу гэдэг бууруулах юм боломжгүй. Тэгэхээр хаанаас эхлэх вэ гэвэл бидний суурь нь бол анхан шатнаас эхэлж байгаа байхгүй. Гэр бүл, эрүүл мэндийг дэмжсэн гэр бүл, эрүүл мэндийг дэмжсэн супермаркет, эрүүл мэндийг дэмжсэн сургууль цэцэрлэг, эрүүл мэндийг дэмжсэн эрүүл хот, дүүрэг, баг. Тэгэхээр энд бол бүгд засаглал манлайлал буюу өнөөдөр их хуралд гарч ирж байгаа бүх одоо тэр 126 гишүүн иргэдийн хурлын төлөөлөгчдийн үүрэг байгаа юм. Орчныг сайжруулах ёстой, эрүүл мэндийн боловсролыг сайжруулах ёстой. За дүүргийн засаг дарга, аймгийн засаг дарга энэ дээр манлайлал гаргаж чадахгүй бол өнөөдөр бид өнөөдөр мянган удаа яриад ч нэмэргүй. Тэрэн дээр санхүүжилт тавихгүйгээр өнөөдөр бас мянган удаа, 1001 удаа яриад ч нэмэргүй байхгүй юу. Анхан шатнаас ажил эхлэхийг бол бүгд мэдж байгаа. Энэ тал дээр нэг эрүүл мэндийн боловсролыг сайжруулахыг бол ер нь ойлгоод байгаа. Гэхдээ энэ ажлынхаа хажуугаар яг өнөөдөр нөгөө хожуу шатанд онцлогдчиход байгаа хүмүүсээ та нар эрт ирээгүй юм чинь одоо явах та гэдээ орхиж мэдээж болохгүй. Энэ дээр нэг юм жишээ л дээ. Тийм яг сэтгүүлч сая асууж байна. Тэгээд нийгмийн эрүүл мэндийн талаас бол ер нь улс төр гээд нэлээн бүхэн талтай ярьж штэ тийм ээ. Тэгэхээр тэнд бас асуудал байна гэдэг нь харагдаж байгаа. А хоёрдугаар асуулт манай Оюун-Эрдэнэ даван туулагчийн хувьд үгийн өнгөнөөс нь харах юм бол та бүхэн нэг зүйл ойлгож байгаа. Хэрвээ энэ хүн эрт мэдсэн бол эрт онцлогдсон бол гэдэг асуудал гэж. Гэтэл энэ хүн өөрөө тодорхой асуудал гараад зовиур гараад ингээд эмнэлгээр удаан явсан байгаа байхгүй. Хамгийн гол нь удаан явж байхад бид бүхэн оношилж чадаагүй байна. Улмаар энэ юм байх, тийм байх, за ийм байх, зүгээр байх гэдэг ч юм уу. А гэтэл эмч оношилж тэр зүйлийг ялгаж чадж гинүү, ялгаан оношилж чадж гинүү гэдэг нэг зүйл байгаа. Тэгэхээр тэрүүн дээр бас дутагдaltaй. Аа тэнгүүт хөдөө орон нутаг хотын хооронд бас ялгаа байна уу, тийм ээ. Сайн муу эсвэл үнэхээр мэддэг мэддэггүй гэдэг ингээд асуудал гарч байна. Тэрний дараагаар бас тоног төхөөрөмж байна уу? Үнэхээр яг тэрийг нь оншилчих тоног төхөөрөмж тухайн хүнд гарт нь эсвэл байна уу? Тэр мэдлэгийг батжуулах тоног төхөөрөмж бас байна уу? Тухайн хүн хөгжих боломж байна уу гэдэг ингээд олон зүйл яригдах юм. Тэгэхээр өчигдөрхөн хүртэл бид нар эрүүл мэндийн сайдтай Багануур дүүрэгт очиж байгаа юм л да. Багануур дүүрэгт очиод ингээд ярихад Багануур дүүргийн дүрс оншийн эмч босоод ярьж байгаа. Тэр эмч юу гэж ярьж байгаа нөх гэхээр одоо бид нар рентгенгүй. Тэгэхээр маш олон хүнийг энд рентген хэрэгтэй байгаа. Ингээд тэр хүмүүсийг рентгенээр ингээ онцлох чинь хамгийн эхний шатны оношилгоо. Энэ зүйлийг хийж чадахгүй ч би дүрс оншийн эмч гээд сууж байна гэж. Гэтэл тэнд хоёр л дуран байгаа. Нэг нь эмнэлэг дотроо, нэг нь юун дээр. Гэтэл тэр дурангаар үнэхээр тэр хүн өдөртөө олон хүнийг дурандаад хавдрыг ялгаж чадж гэнэ үү гэдэг асуудал. Үнэхээр зарим хавдрыг заримдаа ялгана, зарим хүнд ялгахгүй. Жишээлбэл, умаа хүзүүний хавдраар манайд хожуу шатаар хүн ирж байгаа. Тэр хожуу шатаар ирсэн хүн үзлэгтээ бол орсон, эрт орсон. А хамгийн гол нь яагаад тэр хүн хожуу шатны хавдар болчихоо гэхлээр нэг жилийн өмнө зүгээр байсан гэж ярьж байгаа. Гэтэл яасан бэ гэхлээр нэг жилийн өмнө шинжилгээ авахад нөгөө аймаг нь нөгөө тухайн эсийн шинжилгээг нь умаа хүзүүний эсийн шинжилгээг нь хийгээд тухайн аймгийг аваа явуулсан. Сумаас нь аймаг руу зөөцсөн. Тэгээ аймгийн нэгдсэн эмнэлэг дээр үзээд тэр хүнд хариу ирсэн. Нөгөө хүнд хариу ирээгүй учраас нөгөө хүн юу гэж бодсон бэ гэхлээр нэг жил энэ хугацаанд хариу ирээгүй учраас намайг зүгээр гэж байгаа юм байна гэж бодсон. Харамсалтай нь нэг жилийн хугацаанд тэр хариу нь ирээгүй байхад нөгөө хүн хүндрээд байж ирсэн. А улмаар нөгөө хариу нь яасан бэ гэхлээр тухайн эмнэлгийн эмэг судлалын тэндээ ингээд байж ирсэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ чинь юу болж байна вэ гэхлээр бид бүхэн хичнээн одоо та хожуу шатандаа ирлээ гэхээсээ илүү бид нар бас тэр хүмүүсийг хожуу шатанд ирүүлэхгүй байх асуудал байна уу? Тийм чадамжтай эрүүл мэндийн салбар байна. Эсвэл тийм чадамжтай хяналтын тогтолцоо байна уу гэдэг юм яригдж байгаа. Харамсалтай нь үүн дээр байхгүй. А гэхдээ тэрийг бий болгохын төлөө бид бүхэн ажиллаж байгаа. Сая эрүүл мэндийн сайдын зөвлөхийн үгэнд нэг үг гарлаа шүү дээ. Та бүхэн анзаарсан бол тэр нь юу гэж хэлж байгаа вэ гэхлээр аль аль талдаа анхаарах хэрэгтэй байна гэдэг нь ганц нэг талдаа өгöd байгаа биш байхгүй. Иргэдээ анхаарах хэрэгтэй байна мэдээж хэрэг. Гэхдээ нөгөө талд нь манай салбар бас анхаарах хэрэгтэй байна. Энд бас асуудал байна шүү гэдгээ ингээд хэлж байгаа л гэсэн үг. Тэгэхээр ер нь бол тийм. Тэгэхээр одоо жишээ нь би нэг жишээ татъя л да. Ер нь аливаа зүйлд эрт үед нь илрүүлж тэр тогтолцоо байх юм бол үр дүнтэй байдаг байхгүй. 2012 оноос Монгол улс хөхний болон умаа хүзүүний хорт хавдрын илрүүлэг үзлэг шилжсэн. Тэр маань яг хангалттай буюу одоо бүр 50-аас дээш хувиар явагдаж чадаагүй ч гэсэн өнөөдөр тэр үед умаа хүзүүний хорт хавдар, хөхний хорт хавдрын одоо эрт илрүүлэлтийн хувь 30 хүрэхгүй байсан байхгүй юу? 30 хүрэхгүй байсан. Тэгэхдээ энэ хөтөлбөр яваад үндсэндээ 40 орчим хувь нь иргэдийн үзүүлээд явсны үр дүнд өнөөдөр ямар түвшинд байна гэхээр умаа хүзүү болон хөхний хорт хавдрын эрт илрүүлэлтийн хувь нь одоо хожуу үе шатнд одоо илрэх байдал нь 57 54 хувьтай болсон. Өөрөөр хэлэх юм бол бараг хоёр хүний нэг нь эрт үедээ илрэх байдалтай болчихж байгаа биз. Тэгэхээр одоо манай бусад хавдрыг та нар аваад үзье. Нэгдүгээрт нь хамгийн олон одоо зохин тохиолдож байгаа хавдар элэг. Дараа нь ходоод, улаан хоолой, умайн хүзүү, хөх, уушиг, бүдүүн шулуун гэцгээд энэ долоон байрлалын хорт хавдар өнөөдөр шинээр илэрч байгаа тохиолдлын 70%-ийг дангаараа үүсгэж байна. Энэ долоон байрлалын хорт хавдар. Тийм учраас бид нар хэрвээ тогтвортой эрт илрүүлэлтийн оновчтой олон улсын стандартад нийцсэн хөтөлбөр байх юм бол хавдрыг эрт үед нь илрүүлэх ёстой юм байна гэж үзээд энэ жил бид нар одоо эрүүл мэндийн сайдын тушаалаар 80 гаруй хүнтэй ажлын хэсэг байгуулагдсан. Одоо манай хавдрын гол одоо төлөөллүүд манай хавдар судлалын эмч нар орсон олон байгууллагууд оролцоод өнөөдөр бид нар энэ долоон байрлалын хавдар дээр эрт илрүүлгийн хөтөлбөр боловсруулсан. Одоо хэрэгжихэд бэлэн болсон бүх дүрэм журам батлагдсан. Өөрөөр хэлэх юм бол түрүүн Чинбүргэн гишүүн ярьлаа шүү дээ. Ходоод улаан хоолойн хорт хавдрыг бол дурандаад илрүүлэх ёстой гэж. Энэ бол ерөөсөө ганц арга шүү дээ. Тэгэхээр 40-өөс дээш насны эрэгтэй эмэгтэй иргэдийг 2 жил тутамд бид нар ходоодны дурангийн шинжилгээнд хамруулахаар одоо бид нар тэр хөтөлбөр эхэлж байна. Хөдөөд жишээ нь одоо тоног төхөөрөмж нь байна уу үгүй юу? Эмч мэргэжилтэн нь хангалттай хэмжээнд сурсан уу үгүй юу гээд. Тэгэхээр бид нар энийг судалж үзлээ. Тэгэхээр бас харилцан адилгүй шүү. Эмч нар бэлтгэгдсэн эмч байна, бэлтгэгдсэн эмч дутагдaltaй газрууд байна. Тэр үтгэл тоног төхөөрөмж бас бүрэн хангалттай хэмжээнд аваагүй орон газрууд байна. Тийм учраас энэ жил бол бид нар тэр ходоодны дурангаар нь өнөөдөр нэг таавар буюу нөгөө одоо яг бүрэн иж бүрдэл байдаг юм л да. Тэгэхээр гастроскопи буюу ходоодны дуран өөрөө 1 2 ширхэг байхаас илүү 5 7 10 ширхэг байх хэрэгтэй. Нэг аппаратан дээр. Тэрүүгээр нь хангая. Эмчийг бэлтъя. Халдваргүйжүүлэлтийнх нь одоо ариутгалынх нь асуудлыг шийдээ. Угаалгын машиныг бүр тус тусд нь одоо гэдэснийхээ дуранг угаах, ходоодныхоо дуранг угаах, тийм ээ. Энэ байдлаар нь хангаж өгье. Эмч нарыг бэлдъя гээд энэ бүх ажлууд төлөвлөгдөөд эхлээ явж байгаа. Ямар ч байсан бид нар эхний ээлжинд Улаанбаатар хотын хэмжээнд эмч нараа бол сургасан. Одоо манай Эрдэнэ захирал хавдар судлалын үндэсний төвийнхэн мэргэжлийн нийгэмлэгүүд хамтраад сургалтаа зохион байгууллаа. Одоо үндсэндээ 5 дугаар сараас эхлээд бид нар эмнэлгүүд дээр эхэлнэ. Энэ дээр бол эрүүл мэндийн даатгалаар хийгдэнэ. Одоо тэгээд ганц ходоодны дуран биш шүү дээ. Элэгний хорт хавдар хэрвээ БЦ вирустэй иргэд маань эсвэл одоо элэгний хатууралтай иргэдийг бол 6 сар тутам бид нар шинжилгээнд хамруулна. Одоо нэг хавдрын маркер буюу альфа фетопротеин илрүүлэх шинжилгээ, биохимийн шинжилгээ, эхо оношилгоогоор хамруулна. Эхогийн эмч нараа бид нар сургана. Хөдөө аймгуудын түвшинд гэхэд 6 бүсэд бид нар сургалтыг энэ 5 дугаар сар, 6 дугаар сар, 7 дугаар сард зохион байгуулахаар одоо эмч нарын багаа зохион байгуулаад төсөв мөнгө шийдээд явж байгаа. Тэгэхээр бид нар өнөөдрийг хүртэл яагаад бид нар эрт үедээ илрүүлэх байдал байна? Бас нэг тийм одоо хурдтай бууж чадахгүй байна гэхээр бид нар тогтвортой эрт илрүүлгийн хөтөлбөр зайлшгүй шаардлагатай байсан. Ялангуяа хорт хавдрын хувьд. Тэгэхээр өнөөдөр гарах зардал бол их байх. Гэхдээ өнөөдөр бидний гаргасан нэг төгрөг хэрвээ илрүүлж чадах юм бол 7 төгрөгийг хэмнэнэ. Эмчилгээний асуудлыг бол одоо тэгээд л түр шийдэх ёстой шүү дээ. Бид нар санаа бол ер нь энэ сая нэг ярьж байгаа зүйл дээр та бүхэн анзаараа. Нийгмийн эрүүл мэндийн тусламжийг бид сайжруулж чадвал олон олон өвчнөөс урьдчилан сэргийлж чадна. Энийн үр дүн бол 15-аас 20 жилийн дараа гарах юм шүү дээ. А эрт илрүүлгийг бид огцом богино хугацаанд эрчимтэй зөв хийж чадах, зөв гэж байгаа шүү. Зөв хийж чадах юм бол олон олон өвчнийг эрт оношилно. Өнөөдөр дэлхийд дахинд хавдар гэдэг өвчин үхэл гэдэг үг биш болсон шүү дээ. Энэ бол архаг өвчин болсон. Хяналтанд явна, үзүүлээд явна, эдгэдэг өвчин болсон. Тийм учраас тэрний ганц гаргалгаа нь бол эрт илрүүлэг л байхгүй. Тийм учраас одоо оновчтой энэ эрт илрүүлгийг хийж чадах юм бол сайн байна, баяр хүргэмээр байна. А их хурлаас бол бид нийгмийн эрүүл мэндийн тусламжийн тухай хууль батлаад өгчихсөн. Үүгээрээ дамжуулаад тусгай сангууд архи тамхины татвар, их хэд их чихэрлэг ундааны одоо татварыг нэмсэн энийг буцаагаад эрүүл мэндийн боловсрол олгох мөнгөтэй болгох ажлыг бас хийсэн. Тэр одоо энэ ажлуудаа илүү эрчимжүүлэх хэрэгтэй. Эрт илрүүлгийн талаар манай даван туулагчид маань бас ямар бодолтой байна? Мөнхцол даван туулагчийн хувьд. Би бас яг энэ эрт илрүүлэхт бол аягүй санал нийлж явдаг байхгүй юу. А тэгэхдээ одоо ингээд одоо намайг одоо тухайд элэг шилжүүлж явах үед бол хавдрын ингээд үйлчлүүлж байгаа үйлчлүүлэгчдийг ингээд харахад одоо тэр үед байсан цаг хугацааг одоо үйлчилж байгаа хүмүүсийн насны дундаж та одоо ингээ харьцуулаад харахаар харьцангуй ингээд залуужаад байгаа байхгүй юу. Тэгээ энд аягүй санаа зовдөг. Тэгээд би өөрөө бас нөгөө энийг эрт илрүүлэхт бас хамрагдаж байгаа шүү дээ. Тэгэхэд надад бол нөгөө эрт илрүүлэхт хамрагдаж байгаа хүмүүсийн насыг бас ингээ харж байгаа байхгүй юу. Тэгэхээр яг нөгөө ажил хийх ёстой одоо 30 хэдтэй 40 хэдтэй одоо эрт илрүүлэхдээ яг ингээд ид орж явах ёстой ийм залуучууд маань аягүй бага идэвхгүй хамрагддаг юм шиг санагдсан. А 40-оос одоо дээш насныхан бол одоо нөгөө янз янз юм сонсцон мэдсэн, амьдралын туршлага сууцсан, үзсэн, харцсан, сонсцон гэдэг утгаараа бол илүү хамрагдах нь жоохон сайн юм шиг санагдсан. Тэгээд дээр нь бас нөгөө эмнэлгийн сонголт аягүй зүгээр юм шиг санагдсан. Надад нөгөө Асралт мед гээд шинэ эмнэлэг таарсан. Боловсон хүчин тоног төхөөрөмж нь бүгд шинэ байсан. Уг нь бол одоо компьютер томограф нь бол аягүй масс жин өндөр ихтэй хүчин чадлын хувьд сайн мөртлөөсөө нөгөөх дээр ажиллаж байгаа нөгөө боловсон хүчний маань мэдлэг дөнгөж сургууль төгсөж ирсэн хүн байсан. Тэгэхэд одоо нөгөө яг ялгаж таньж чадж гин үгүй юу гэдэг тал дээр бас аягүй харж байсан. Тиймэрхүү юм бас ажиглагддаг. Аа тэгээд тэрнээс гадна бас нөгөө хүмүүс одоо элэгний хавдраас сэргийлэхийн тулд одоо энэ вирус тусахгүйн тулд вакцин хийгдэнэ яриад байдаг шүү дээ. Вакцин хийгээд энэ вакцин маань яаж үйлчилдэг вэ гэдэг тал дээр аягүй мэдлэг муутай байд юм байна гэж бодсон. Одоо Б вирусын вакцин жоохон байхад нөгөө товлолт хугацаагаар ингээ хийдэг шүү дээ. Гепатитын эсрэг вакцинууд гээд тэд нарыгаа нөгөө эргээд өөрсдөндөө нөгөө дархлаа сууж үгүй гэдгийг мэддэггүй юм байна. Би өөрөө нөгөө ийм зовлон туулсан болохоор миний хүүхдүүд дандаа намайг вирустай болсноос хойш төрсөн хүүхдүүд байгаа шүү дээ. Би дөрвөн хүүхэдтэй байхгүй юу? Намайг хоёр настай байхад би элэг шилжүүлсэн байгаагаа хоёрт. Тэгээд тэр хүүхдээ би өөрөө нөгөө хагалгаанд орж гарч ирчээд хүүхдээ эмч нараасаа сонсоод ингээ өөрөө дадлага туршлагаараа сонсоод хүүхдээ аваачаад нөгөө дархлааны антигены одоо вирусын эсрэг дархлааны антигены нөгөө элэг төв дээр очиж өгсөн чинь хангалтгүй байгаа байхгүй юу? Бүр тогтоогүй байгаа байхгүй юу? Тэгэнгүүт нь би дахиад одоо вирусын вакцинд хамрагдуулж байгаа байхгүй юу? Гэх мэтчлэн иймэрхүү нөгөө. Одоо заавал тийм юм том хүрээндээ биш, одоо энэ танд л хандаж хэлэх гээд байна л да. Иймэрхүү юмыг бол ялангуяа энэ танин мэдүүлэх өрх одоо тэр жирэмсэн ээжүүд, энгийн хүмүүст бол илүү ингээ энгийн байдлаар одоо хамаагүй штэ, бид нар ч гэсэн тусалж болно штэ. Ингээд хүмүүс чинь ингээд нөгөө бие биений ингээд бодит кейсийг сонсож ингээд амьдрал дээр туслахдаа илүү юм шиг харагдаад байдаг байхгүй юу. Тэгэхээр бид нар ийм богино хэмжээний хүн залхаахгүй нэг 10 минутын ч юм уу нэг ийм зөвлөгөө өгөхөд одоо тэр дотрын 20 дугаар шатлалын эмнэлгийн дотрын жирэмсний хяналтанд байж байгаа хүмүүст бидний нэг богинохоо нэг ийм байдгийн шүү гэдэг имийг сонсгочих жишээ нь энэ чинь л тэр хүнийг одоо нэг заавал 5 10 20 жил гэж хүлээхгүйгээр дор дор нь хийж байгаа үр дүн нь яг хойно илэрнэ л байх. Тэгэхдээ хийж эхэлж байгаа бас нэг үндсэн юм уу гэж бодогдоод идэв. За, эрт илрүүлгийг би бүгдээрээ хувь хувьдаа саналуудаа хэллээ. Одоо би нэг зүйлийг та бүхнээсээ дунд нь асууя, хэн ч хариулж болно. Одоо бүгдээр эрт илрүүлэг гэхээс илүүтэй өнөөдөр онцлогдсон, маргааш одоо эмчлэгдсэн, түүний дараагийн эмчилгээг хүлээж байгаа хүмүүс тийм төлөөлөл болгоод би нэг зүйлийг асууя гэж бодож байна л даа. Тэгэхээр Монгол улсад хавдрын дараах эмчилгээ, одоо тэр байн эмчилгээ, хими эмчилгээ хэр өндөр түвшинд хөгжсөн байдаг вэ? Энийг яг тоног төхөөрөмжийн хувьд, эмч мэргэжилтнүүдийн ур чадварын хувьд, ажлын ачааллын хувьд ямар байдаг вэ гэдгийг л асуумаар байна да. За. Дөнгөж л хөгжиж байна. Дөнгөж тий. Ер нь эмийн чанар дээр ч гэсэн одоо л яригдж байгаа. Одоо л дөнгөж гарцаа эмчилгээ болж ирж байна. А гэтэл дэлхийд одоо бусад улс орон Азийн оронд тий аль хэзээний эхлээд 20 жил магадгүй 10 жил явцсан байна. А тэгэхэд энэ эмийн чанар ярихаас аргагүй. Нэгэнт эмч нар маань бол анхан шатны юугаар сайн хийгээ явчихж шүү дээ. Мэс засал хагалгаа дараа дараагийнхаа юун дээр л алдаад байгаа юм. Нас баралт бол тэрэнтэй холбоотой. Тий. Иргэдийн одоо эрүүл мэндийн боловсрол дутуу нь үнэн. Хамгийн гол нь эрүүл мэндийн салбар нэг нэгэнтэйгээ холбоотой, уялдаатай одоо нөгөө эргэх холбоотой ажиллах нь их зүгээр байгаа. Энэ тэгж чадахгүй байгаа байхгүй юу? Бодлого ерөнхийдөө жоохон алдагдаал, жоохон олохгүй л явж байгаа мөртлөө эргээл тарамдаал нэг сайхан юм гараал хийдэг, хэрэгжихгээ явдаг, эргээл байхгүй. Өнгөрсөн жилээр бодоод үзэхэд чинь яасан нь даатгал дээр тэгэл 13 А гараал нэг хэсэг ингээл улсуудыг чирэгдүүлээл тийм ээ. Дараа нь тэгээд 4 сарын 1-ээс хэрэгжиж байгаа эрүүл мэндийн даатгалын хууль дээр нөгөө квота хязгаартай болоод явцсан. Нэгэнт өвчлөсөн улсуудыг эмчлэх л ёстой шүү. Тэр байхгүй. За энэ дээр 2000 ер нь бол хоцорч байна гэж хэлж байна л да. Үнэн. 2019 онд гэхэд л манай туяа эмчилгээний цахилгаан шугаман хурдасгуур гэж ороод тэр хоёр аппараттай болсон юм. Тэгэхэд л бид бүхэн тэр болтол туяа эмчилгээний хувьд 40 жилээр хоцорсон явчихсан. А гэтэл тэр аппаратыг оруулж ирээд сүүлд нь энэ 23 онд бас нэг шинэ аппаратыг оруулж ирээд ингээд гурван аппаратыг оруулж ирээд ажиллахлаар яаж ийнэ вэ гэхээр тэр 40 жилийн хоцрогдлыг эмч эмнэлгийн мэргэжилтнүүд маань гүйцэж чадж байгаа байхгүй. Аль хэдийн тэр дархлаа эм гэдэг дэлхий дээр нээгдээд орчоод олон төрөл болчоод ямар эсээс хамаарад ингээ явдаг байхад бид нар өнөөдөр нэг л дархлаа эмтэй явж байгаа. А гэтэл тэр дархлаа байн эмчилгээний эмүүдийг хэрэглэхдээ бид нар өргөн сонголтоор хэрэглэх ёстой. Эмч. За өнөөдөр энэ эмийг хэрэглэж чинь энэ хослолыг хэрэглэе. А эсвэл энэ хоёр эмэндээ одоо дасал болчлоо. Тэр бай дархлаа эмнүүд чинь дандаа дасал болдог бас цаанаа нөгөө хавдрын эсүүд чинь хувирдаг байхгүй. Тэгэхээр тэр тохиолдолд нь энэ эмийг хүчитгэж авна шүү. За энэ даавар хамааралтай байна, даавар хамааралгүй тийм ээ. Энэ эсвэл 2 3 байн эмэн дээр нэмээд дархлаа эмийг нэмж хавсаргаад хүчтэй болгох юм байна шүү гээд энэ хослолыг хийх бид нар сонголт байхгүй. Өнөөдөр яаж ийнэ вэ гэхээр цөөхөн тэр байн эм даатгалд орсон эмнийхээ хүрээнд дархлаа эмнийхээ хүрээнд л ажиллаж. Гэтэл бид нар уушгины хавдар ихсэж байна гэж ярьж байгаа. Тэгэхээр уушгины хавдар чинь гэтэл дотор маш олон төрөл. Жижиг эстэй, том эстэй ч гэдэг юм уу ингээд бид нар хуваагдсан юм. Тэр жижиг эстэй хавдрыг л онцлоод ингээд эсийнх нь хэмжээнд мутацийг үзэхэд л 4 5 төрлийн мутац гараад ирж байгаа. Тэр мутац дээр нь 5 төрлийн эм ч юм уу эсвэл 10 төрлийн эмийн хослол хэрэглэе гэхээр бид нар одоохондоо нэг л эмтэй сууж байгаа байхгүй. Тэгэхээр гадаад руу хүн явахаас яг өөрийнхөө амийг аврахын тулд тэр эмийг олж эмчлүүлэхийн тулд явахаас л өөр аргагүй. Тэгэхээр өнөөдрийн ер нь эмийн гэдэг ч юм уу эсвэл технологийн хувьд ийм байгаа. Тэгэхээр бид нар гадагшаа хүнээ явуулахгүй яг өнөөдөр өвчлөсөн тохиолдолд нь чанартай эмчилгээ хийхийн тулд шинэ технологи заавал нэвтрүүлэх ёстой. Орчин үеийн шинэ эмнүүдийг хийх хэрэгтэй. А улмаар тэр мэдлэгийг эзэмшсэн байх ёстой гэсэн үндсэн зүйлүүдийг л бид нар заавал хийсэн байх ёстой. Хавдарт цуврал нэвтрүүлгийн баг маань. Энэ нэвтрүүлгийнхаа хүрээнд Солонгос улсын мөн зориуд даван туулагчдаа яг тухайн улсад очисон үедээ өөрөө шаардлагатай эмчилгээг хийлгэж чадж гэнэ үгүй гэдэг талаар сурвалжилж нэвтрүүлгээрээ харуулсан. Тэгээ энэ үеэр бид нар бүгд найрамдах Солонгос улсад 17 жил амьдарч байгаа. За мөн улаан хоолой болон ходоодны хортой хавдрыг хортой хавдар гэсэн онолтойгоор ходоодоо бүтэн тайруулаад улаан хоолойныхоо талыг тайруулаад ингээд сүүлийн 3-4 жил хяналтад явж байгаа даван туулагчтай уулзсан. А яг энэ хүний хувьд бол гадаадад очисон монголчуудын асуудлыг нэлээдгүй мэддэг хүн таарсан. Тэгээ тухайн хүнийхээ бас Монголын эрүүл мэндийн салбар тэр дундаа хавдрын эмчилгээтэй холбоотой тусламж үйлчилгээн дээр ямар бодолтой байдаг тухай товчхон яриаг нь хүргээд тэгээ энэ сэдвээ цааш нь үргэлжлүүлье. Монголд тийм эмчилгээнд орлоо гэж байгаа юм. 2 3 удаа өвсөнд хацарч унлаа л гэдэг. Би энд 8 удаа хиймийн эмчилгээнд орсон өөрөө ахан заяа. Өнөөдөр 8 удаа хиймийн эмчилгээнд орсон хүн. Нэг ширхэг үс унаагүй надаас. Ерөөс. Нэг удаа яая гэтэл ядраагүй ерөөс. Бидний эмчилгээ тийм л гоё. Би нэг эмч хүний хувьд бас нэг хэлье. Тэгэхээр бас бид төөрөлдөж магадгүй шүү. Солонгос улсад ч гэсэндээ миний одоо яг найз солонгос хүн маань нэлээд тийм ноцтой хожим үедээ бас үзүүлэхгүй явж байгаад оношлогдоод эмчилгээний дараах хийм эмчилгээнээсээ болоод эндээд өнөөдөр бараг 3 сар болж байна. Хийм эмчилгээний дараа. Тэгэхээр нөгөө өвчний үе шатаас хамаараад өвчин бүрийн төрлөөс шалтгаалаад хийм болон хавдрын дараах эмчилгээ төрөл шал өөр. Сая Эрдэнэ захирал хэллээ шүү дээ. Дөрвөн төрлийн мутацийг үзээд тэрэнд нь таарсан эмчилгээ энэ тэр гээд. Ингээд эмчилгээний арга чинь шал өөр шүү. Тэгэхээр энэгээрээ дамжуулаад бид ерөөсөө тэнд ямар ч гаж нөлөө байдаггүй юм байна. Ганцхан Монголд байдаг юм байна гэж ойлговол энэ их эндүрэл болно шүү. Тийм учраас би төөрөгдлөөс болгоомжлуулж бас хэлье гэж бодож байна. Эмчилгээ болгон үе шат төрлөөс шал өөр. Жишээлбэл эрт үедээ ходоодны хорт хавдартай байх юм бол S1 гэдэг эм уuna энэ ямар ч гаж нөлөө өгөхгүй шүү дээ. Монголд ч гэсэн өгж байгаа. Гэхдээ би өөрөө нөгөө эмийн чанарын түр хороо ахалж ажиллаж байсан хүний хувьд бас хэлэхэд бол бид нөгөө хуучин худалдан авах үйл ажиллагаа маань хямд үнэтэй л байвал юу ч хамаагүй авдаг байсан тогтолцоо өөрөө манай эрүүл мэндийн салбарын эмийн чанарт асар муугаар нөлөөлсөн байхгүй юу. Тийм учраас бид эмийн чанарыг шалгах түр хороо байгуулж олон нийтэд сонсгол сонсголоо араас нь орон нутгийн болон төрийн өмчөөр бараа ажил үйлчилгээ худалдаж авах гэд буюу тендерийн хуулинд өөрчлөлт оруулаад чанар нэг номер үнэ нь дараа нь орохоор энэ тэр гээд өөрчлөлтүүд оруулж өгöd байгаа шүү. Ингэснээрээ бид хавдрын эмчилдэг эмүүдийг одоо зүгээр л нэг зарим нэг одоо бидэнтэй адилхан хөгжилтэй орнуудын эмийг худалдаж авдаг байлаа шүү дээ. Энээсээ даваад гарцсан. Арай дээр чанартай болж эхэлсэн шүү. Тийм учраас сайжрал байгаа. Сайжрал байгаа. Тийм ээ. А мөн нөгөө талаасаа бас энэ хордлого өгдөг хийм бай эмчилгээ чинь бас хордлого өгнө шүү дээ. Эний гаж нөлөөг дарах эмчилгээ аягүй эрчимтэй хийх хэрэгтэй байхгүй. Нөгөө даатгалын санхүүжилтийн лимиттэй баригдаад дараах эмчилгээнүүд нь гүйцэд хийгдэж чадахгүй, хордлогыг нь тайлж чадахгүй. Ялангуяа одоо адриамицин гэдэг эмтэй холбоотой протокол байлаа гэхэд хамгийн түрүүнд зүрх лүү очиж зогсно шүү дээ. Тэгээд зүрх зогсох эрсдэлтэй байна. Тэгэхээр энийг багасгах, энэ хордлогыг тайлах, энэ эмчилгээнүүд асар чухал. Тийм учраас бид одоо даатгалын сангаа өсгөх, тэр дотор хавдрын ялангуяа бай хийм эмчилгээний дараах хордлого тайлах эмчилгээ гэж хүртэл оруулмаар шүү дээ. Тэгэхээр нөгөө ус унах хоёр хэлбэртэй байхгүй. Нэгдүгээр хэлбэр нь болохоор ямар эм хэрэглэснээсээ буюу химийн ямар хослол хэрэглэж байна гэдгээсээ болдгийг. Тэгэхээр жишээл зарим бай эмийг хэрэглэлээ гэхэд ерөөсөө үс унахгүй нь шүү дээ. А гэвч системийн хими эм хэрэглээд нийт биеэрээ системийн хими хэрэглээд болон биеийн энэ өсөлт хөгжилтэй холбоотой өсөлттэй холбоотой хордлого илэрхээр тийм эмүүдээ хэрэглэх юм бол үс унаж байгаа. Тэгэхээр та бүхэн олон хавдартай кино үзсэн байх Европын хавдрын даван туулагчдын маш олон зурагнууд харсан байх. Тэнд Европт ч гэсэн үс нь уначихсан хүмүүс зөндөө л байгаа. Тэгэхээр тэр нь Америкч байна уу, Европч байна уу, эсвэл Японд байна уу, Монголд байна уу хамаагүй адилхан бүгд үс унаж байгаа. А тэр дунд өөр эм хэрэглэж байгаанууд нь юм уу өөр төрлийн хавдартай хүмүүс нь тэр чиглэлээр эмчилгээ хийлгэх юм бол тэрэнд үс унахгүй байх боломжтой. Хоёрдугаарт үс нь нэг унасан бол дахин дахин унаад байхгүй ихэнх тохиолдолд хамгийн анхны хордлогын юм уу эсвэл тэр химийн эмчийн эмийн нөлөөллийн хүрээнд тэр үс унаж байгаа юм. А гэхдээ бас нэг сайн юм хэлбэл үс нь дараа нь их гоё ургадаг юм шүү дээ. Их гоё буржгар үс ургадаг. Ер нь бол манай хүмүүс мэднэ дээ. Энэ дээр бас ер нь зүгээр хавдрын үүсгэгч эсийн бас одоо тэр нөгөө онцлог байдал генийн ямар мутац тухайн одоо вирус болсон шалтгаалаад бас эмийн тэ янз янзын эм хэрэглэх магадлал хүртэл байдаг. Одоо ямар комбинац, одоо хэд хэдэн төрлийн эм хийх үү? Эсвэл одоо яг энэ эм нөлөөлөхгүй, тэр эм нөлөөлөх үү гэдгийг хүртэл шийдэж байж эмчилгээ хийлгэдэг байхгүй. Одоо тэгээд манай хавдар судлалын үндэсний төв дээр бас нэг энэ NGS буюу те одоо тэр хавдрын генетик ген юу молекул генетикийн шинжилгээ хийдэг тэр лабораторийг бид нар энэ жил байгуулж байгаа. Одоо эмч мэргэжилтнийг бэлтэж байгаа. Тэр лаборатори бий болсноороо тухайн хавдар одоо ямар эмчилгээ хийх нь оновчтой вэ гэдгээ хүртэл шийдэх боломж энэ жил гарч эхэлнэ шүү. Тэгэх юм бол манай хүмүүс зарим иргэд маань хүртэл гадаад очиж хийлгэж байгаа шүү дээ. Солонгост, Хятадд очиж хийлгэж байгаа. Тэгэхгүй Монголдоо хийх тэр боломж бас энэ жилээс эхлээд бүрдэх тийм боломжтой байгаа. За, энэ дээр иргэдийн байр суурийг сонсомоор байна да. Сарвалтуяа, та санал хэлж болох уу? Би нэг юм ярьж байна. Би яг өдийг хүртэл одоо 19 онд онцлогдоод нийтдээ 40 химод тарианд орсон. А байн эмчилгээ гадуур дотор туяа нийтлээд 29 орсон байхгүй юу? А энэ хугацаанд яагаад ингээ олон орчвоо гэсэн бас түрүүн ингээд гишүүд захирлууд маань хэлж байна. Яалтчгүй эмийн чанар бол байсан тэр үед, тийм ээ. А тэгээд хувь хүний нөгөө нэг хэддүгээр үе шатнаас одоо хүмүүс аягүй их асуудаг байхгүй юу? Чи одоо эдгэрсэн үү? Тий, би эдгэрсэн. Тэгэхдээ би үргэлжлүүлээд даван туулаад явж байгаа. А яагаад эдгэрсэн эдгэрнэ гэдэг чинь өөрөө дотроо хоёр талтай. А хүн чатнаас тэр хүн хэр их эмчилгээ хийлгээд, хэр үр дүн өгөөд, хэр амьдралын чанараа дээшлүүлээд өнөөдөр амьдралдаа ингээд явж гин те. А хөнгөн шатнаас эдгэрээд бүрэн бүр эдгэрээд хуучин амьдралынхаа хэв маягт орох бүрэн бололцоотой. Тэгээд яагаад ингэж хийж байна? Нөгөө хувь хүний эрүүл мэндийн онцлог гэж байна л да. Би өөрөө өвдсөн хүн болгон өөрсдийнхээ талаар маш их юм уншиж судалдаг. Тэр байтугай бүр эд эсийнхээ талаар хүртэл ингээл уншаад судалдаг. Ямар хүнд ямар эмчилгээ яаж тохирох уу? Хэр хийж иж үр дүнгээ өгөх үү? Хүн болгонд тэр эмчилгээ адилхан тохирохгүй байх магадлал байна. Тохиолдол гарна. Одоо сая генетикийн лаборатори нээгдэх гэж байна гэж энэ бол аягүй баярлууштай хэрэг байхгүй юу? Яагаад тэгэхээр би 40 хиймд орохдоо энэ ингээд манайд генетикийн лаборатори байхгүй байсан учраас өнөөдөр би 40 хиймд те за энэ хэр үр дүн өгч байна? Энэ хүнд энэ зохицож гин үү? Ингээд би 40 хиймд орсон байна. За тэгээд энэний сөрөг тал гэж байна л да мэдээж. Миний эрүүл мэндийн одоо бусад эд эрхтэнд мэдээж тэр хүчтэй хийм тариа хийж байгаа учраас тодорхой хэмжээгээр нөлөөлнө эрүүл эд эрхтэнд. Тэгэхдээ бүр дордоод муудсан юм бол байхгүй. А энэний дараагаар одоо юу ярих ёстой вэ гэхээр нөгөө бидний зүгээс шаардлагатай, нэн шаардлагатай юм болвол эмчилгээний дараа нөхөн сэргээх эмчилгээ, сэргээн засах эмчилгээ гэдэг юмыг бүр маш сайн энэтэй уялдуулж нутагшуулахгүй болвол дараах нөгөө нэг амьдралын маягтай эргээд ажилдаа ормоор байдаг, ажил хиймээр байдаг, мөнгө олмоор байдаг те энэ амьдралдаа эргээд ороход аягүй хэцүү байдаг. Энэ амьдралдаа орч чадахгүй өнөөдөр амьдралаа үргэлжлүүлж байгаа хүмүүс маш их байгаа. Нэмж хэлэх хүн байна уу? За энэ дээр намайг Сарвалтуяа гэдэг. За хавдар судлалын үндэсний төвд элэг шилжүүлэн суулгуулад одоо 3 жил 4 сар болж байна. 45 дахь хэлэлтийг гэж явдаг. За энэ дээр би одоо цирроз өвчинтэй байсан, элэгний цирроз, яг элэг шилжүүлэхийн өмнөхөн хавдар үүссэн. Тэгээд азар одоо элэг шилжүүлэн суулгах болоод 2 сарын дотор одоо донороор шинэчлүүлсээр байгаад их азтайгаар одоо эхнийхээ донороо шинэчлүүлээд тэнцэж яваад солиулаад өнөөдөр би ингээ 3 жилийг ардаа үдсэн байна. За энэ хэдий би химийн эмчилгээ энэ тэрд ороогүй ч гэсэн одоо элэг шилжүүлсэн хүмүүсийн хувьд ч гэсэн одоо ч гэсэн даван туулж байгаа. Насан туршдаа л цаашдаа даван туулна. Яа тэгэхээр бид нар ингээд хүмүүсийн нэг нийтлэг ойлголт байдаг. Одоо миний эргэн тойрон битгий хэл одоо гэр бүл маань ч гэсэн тэгж ойлгосон тохиолдлууд зөндөө байгаа. Одоо ингээд элгээ шилжүүлсэн юм чинь чи одоо ингээ эв эрүүл болцсон гэж ойлгодог. Мэдээж би эрүүл болсон. Элэгний хувьд бол эрүүл сайхан залуу элэгтэй болсон. А гэхдээ бид нар араас нь хийх эмчилгээ болон одоо амьдралын хэв маяг шал өөр болдог. Зарим үед энэ нь бүр дарамттай ч юм шиг санагддаг ч үе байгаа. А элэг шилжүүлэн суулгаад эрүүл болоод ингээд энгийн амьдралдаа шууд орчдөг гэж ойлгож болохгүй. А энэний дараа цөсний одоо нарийсэл үүсээд одоо би бол 6 удаа цөсний одоо стент солиулах хагалгаанд орж ирсэн. А дархлаа дарангуйлах эм гэдгийг насаараа уух болдог. За энэ дээр би эмийн одоо чанарыг. гэдэг дээр одоо энэ дээр бас санал нийлж байна. Одоо ууж байгаа Програф гэдэг энэ маань маш олон хүмүүст одоо хавдар судлалын үндэсний төвд одоо миний мэдэхээр 200 дахь хүн орсон гэж би сонссон сүүлд. Нэгдүгээр эмнэлэгт бол хичнээн орсныг би бас сайн мэдэхгүй байна. Энэ бүх хүмүүст тохиолдож байгаа ах магадгүй ихэнхэд нь тохиолдож байгаа энэ дархлаа дарангуйлах эмийн гаж нөлөөнүүд одоо ингээд олон жил хэрэглэх тусам гарч ирж байгаа. Жишээлбэл над дээр гэхэд одоо нөгөө цус багадалт гэдэг юм ихсэн хоёр ч удаа би цус сэлбүүлсэн. Цус сэлбүүлснээс болоод би цусны задрал бас хөнгөн хэлбэрээр үүсэж маш удаан хугацаанд халуурж ингээ явсан. Мэдээж жижиг шажиг юм. Гэхдээ би эднэрийг миний давах ёстой даваа гэж бодож явдаг. Мэдээж эмч нар маань энийг одоо маш сайн одоо даван туулахын тулд бид нарт маш сайн зөвлөгөө өгч, маш сайн хяналт өгч явдаг. Энэ дээр юу хэлэх чинь гэхээр яг элэг шилжүүлэн суулгах мэдээж химийн тариа, хавдрын дараа бид нарт сэтгэл зүйн маш их одоо өөрчлөлтүүд гарч ирж байгаа. Энэ дээр одоо нөхөн сэргээх эмчилгээ, сэргээн засах эмчилгээг маш сайн зөвлөөсөө бид нарыг яагаасаа бүр гэр бүлийнхнийг нь хүртэл сургаасаа гэж боддог. Зарим одоо даван туулах ч юм уу зарим гарч байгаа өөрчлөлтүүдээ би гэр бүлийнхэндээ хэлдэггүй. Яагаад гэвэл зөндөө л удаан одоо өвдөж авсан дахиад санааг нь зовоогоод яах юм бэ гэд зарим нь одоо зүйлээ нуух нь одоо бас бид нар маш олон хүнд гарч байгаа. А бид нар одоо элэг шилжүүлсэн хүмүүс маань ингээд нийлээ суугаад ингээ хааяа ингээд чамд яаж ийн ээж ийн гэж ярьдаг. А хүн болгоны нөгөө биеийн бүтэц өөр, өвдсөн шалтгаан нь өөр болохоор одоо элэг шилжүүлэн суулгасны дараа ч тэр байх, хавдрын дараа ч тэр байх. Эмчилгээнүүд нь хүртэл хүнийхээ биеийн физиологоос ахуулаад ч юм уу тэр одоо ген мэнээс ахуулаад тэгдэг юм уу өөр өөр байгаа харагддаг аа. Тэгэхээр одоо яг энэ даван туулна гэдэг хугацаа бол бас насан туршдаа үргэлжлэх юм байна гэж ойлгож авч байгаа. Энэ дээр ч гэсэн одоо хүмүүсийн нийгмийн ч гэсэн мэдлэг өөрчлөгдөөсөө ялангуяа ажил олгогч нар энэ дээр бас өөр байгаасаа гэж би бас боддог. Би боловсролын салбарт 23 дахь жилдээ ажиллаж байгаа хүн. Элэг шилжүүлэн суулгаад нэг жил болоод ажилдаа эргэж ороод би ингээ өнөөдөр одоо энгийн хүн шиг амьдраа явж байгаа. За энэ дээр би түрүүн бас нийгмийн эрүүл мэнд одоо энэ урьдчилан сэргийлэх үйл ажиллагааг бүр цэцэрлэгээсээ хийгээсээ би энийг маш олон өөр дээрээ одоо зовлон туулаад энийг даван туулаад ирсний үүдэнд одоо сургууль одоо боловсролын салбарт нэлээд юм хийх юмсан гэсэн хүсэл мөрөөдөл одоо хүртэл надад байдаг. Тэрнийгээ ч өөрөө дотроо дандаа ингэж бодож явдаг зүйлээ нэг. Хавдрын эм тарианы чанарын талаар ярьсан дээр нь үргэлжлүүлээд бас нэг бичлэгийг үзүүлээд тэгээд яриагаа үргэлжлүүлье гэж бодож байна. За. За, нэвтрүүлгийн хэсгээс дэлгэцэнд харуул. Ирж байгаа хүмүүсийн ч гэсэн 70% нь Монголд эм тариа үнэхээр одоо муу байна. Хуурамч юм ихтэй байна. Эм тарианы чанар муу байна. Дээрээс нь эмтэж байгаа эм тарианууд маань улсын бүртгэлд ороогүйгээс болоод эмчилгээ үйлчилгээгээ авч чадахгүй байна. Таньдаг мэддэг хүнээр дамжуулаад ингээ гар аргаар нууцаар оруулсан ч гэсэн тэрийгээ хийлгэх эмч хэцүү байна. Эмчийг гуйгаа таньдаг эмчээ гуйгаад хийлгэсэн ч гэсэн өвчтөн ямар нэгэн байдлаар эрүүл мэндэд асуудал үүсэх юм бол эмч нь хуулийн хариуцлага хүлээнэ, өөрөө ч гэсэн эрүүл мэндээ хохирж байгаа учраас яг үнэндээ бол амьд явхад хэцүү байна гэдэг талууд байдаг. Өвчлөл бага гээд нөгөө ховор тохиолдлын өвчнүүдийн эмнүүдийг бол нөгөө улсын стандартаас улсын эм хангамж нийлэмж оруулдаггүй юм байна. Өртөг өндөртэй дархлааны эмнүүд, вайны эмнүүд бас манай улсад харайхан бүртгэгдээгүй. Бас гэхдээ цөөн хэрэглэдэг, цөөн тохиолддог ийм эмнүүд бас бүртгэлгүй. Хавдрын бай эмчилгээний ялангуяа эмийн бүртгэлийн талаар ярьж байна. Энэ тал дээр та бүхэн бас ямар байр суурьтай бодолтой байдаг вэ? За, би нэг хуулийн заалт хэлээд чинь. Яг өнөөдөр бид бас нийгмийн бодлогын байнгын хороон дээр эмийн төр хорооны одоо өгсөн тогтоолын хэрэгжилтийн тайланг сонслоо. За, энэ дээр бол бид хуулинд нэг чухал заалт оруулж өгсөн юм. Тэр юу гэхээр итгэлцлийн сайн дадлагыг Монголд нэвтрүүлнэ гэсэн бүр хуулийн заалт. Энэ заалтыг оруулж өгөхдөө миний гол санаа юу байсан гэхээр хөгжилтэй ийм өндөр хөгжилтэй орнуудын эмийг шууд бүртгэсэн байдлаар Монголд аваад тэгээд одоо нийлүүлэг байгууллагууд нь эмийг авчирч өгдөг ийм тогтолцоог хэрэгжүүлэх хууль эрх зүйн гаргалгааг гаргаад өгсөн байна. Нэг ёсондоо эрүүл мэндийн яам бүгд найрамдах Солонгос улсын эрүүл мэндийн яамтай хамтын ажиллагааны гэрээ хийгээд тэнд бүртгэлтэй бүх эмийн жагсаалтаа манай гаалийн газар эмийн агентлаг дээр аваачиж өгчих юм бол тэр эмүүдийг бүртгэсэн гэдээ үзэж. Тэгэхээр энэ яадаг давуу талтай вэ гэхээр нөгөө монополийн эсрэг үйлчилгээ гэдэг байхгүй. Манайх чинь нэг эмийг бүртгэчхээд дараагийн эмийг бүртгэх процесс нь 180-аас 240 хоног явчихна. Зарим тохиолдолд бүр 2 жил. Ингээд зориудаар удаахад нэг эмийг Монголын зах зээл дээр хэдэн мянган сая төгрөг олох боломжийг олгоод бусад эмийг өрсөлдөгч байдлаар оруулж ирэх боломж. Үнэ буудаггүй. А тэгвэл одоо энэ хуулийг хийгээд өгчихсөн. Энэ өөрөө энэ байдлыг бий болгох том давуу тал болж өгч байгаа гэдгийг бас зориуд хэлж байна. Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газраас асуухад сая хүмүүсийн ярьж байгаа энэ эм байна. За даатгалын ерөнхий газраас эмийг бол бас хөнгөлөлттэй үнээр олгоно. Энэ одоо хагалгааг ч гэсэндээ даатгалын цангаас хөнгөлөлттэй үнээр ингээ олгоод явдаг те. Аль болох эх орондоо эмчлүүлэх юм бол хөнгөлөлт бол эдлээд байгаа те. Тэгэхээр яг энэ тал дээр та бүхэн жилд сангаас хавдартай тэмцэж байгаа иргэддээ зориулсан хичнээн төгрөгийн хөрөнгө оруулалт зарцуулдаг юм бол энэ нь одоо яг эзэдээ олж очиж гин үү? Энэний үр дүн хэр байна? За бүгдэд нь оройн мэнд хүргэе. За ер нь бол эрүүл мэндийн даатгалын сан өөрөө энэ эргэн даатгуулагчийнхаа төлөө өвдсөн даатгуулагч одоохаа энэ эрүүл мэндийг санхүүгийн эрсдэлээс хамгаалах үндсэн чиг үүрэгтэй байгууллага. Тэгэхээр энэ дээр бид одоо зөвхөн хорт хавдар дээр гэхэд бид нар өнгөрсөн жилийн одоо 2024 оны байдлаар гэхэд хүний тоогоор бол бид нар 31 мянган иргэдэд давхардсан тоогоор тохиолдлын тоогоор нэг 200 гаруй мянган тохиолдол дээр одоо янз бүрийн давтсан тусламжууд байгаа шүү дээ. Энэ дээр бид нар нэг 120 гаруй тэрбум төгрөгийг даатгалын сангаас олгосон байгаа. За эрүүл мэндийн даатгалын одоо сан өөрөө нийгмийн даатгалын сангаас салснаасаа хойш одоо яг зөвхөн нэг байгууллагын хөгжлөөр нь авбал ер нь залуу одоо өсөж хөгжиж байгаа байгууллага гэж миний хувьд бол байгууллагаа дүгнж хардаг. А энд бид нар одоо Чимэрэн гишүүн мэдэж байгаа 20 оны 8 сард эрүүл мэндийн даатгалын хууль, эмнэлгийн тусламжийн хууль, эрүүл мэндийн тухай хууль гээд багц хуулиудад өөрчлөлт оруулаад энэ салбарт одоо нөгөө санхүүжилтээр дамжуулж хийгдэж байгаа шинэчлэлүүд хийгдэж байгаа. За хэдийгээр энэ шинэчлэлийг бид нар хэрэгжүүлээд эхэлсэн ч энэ нөгөө дэлхийн нийтэд тархсан халдварт өвчний үе таарсан ч бид тасралтгүй ингээд нөгөө тусламж үйлчилгээгээ иргэд рүүгээ ойртуулах багцуудыг хийгээд байгаа. Түрүүн одоо манай даван дуулагч нар маань ирж хэлж гин одоо бай эмчилгээ гээл бай эмчилгээг анх бол одоо бай тусламж үйлчилгээг анх одоо Чимбүрэн гишүүн бас мэдж байгаа. Бид хэд одоо багцаа ийм тусламж үйлчилгээнийхээ багцыг гаргая гэж анх 5 сая төгрөгөөр багцлаад гаргаж исэн. А багцаа хэрэгжүүлээд явж байгаа хооронд мэдээж нөгөө эмийн үнийн өсөлт энэ одоо эм сонголтын асуудлууд үүссэн. А дараа нь бол бид нар за тэгвэл байгийнхаа эмийг ширхэг ширхгээр нь хэдүүлээ санхүүжүүлье. А энэ хүн 10-ыг хэрэглэх бол 10-ыг хэрэглэг. А энэ эмийг хавдар судлалын үндэсний төв ийм үнээр авсан юм байна. За тэгвэл нэгдүгээр эмнэлэг ийм үнээр авч байгаа юм байна. Эднэрийн авсан үнээр нь даатгал араас нь санхүүжүүлээд өгье гэдэг ч юм ингээд олон хувилбаруудыг бид нар шилжилтийн үед зохион байгуулад явж байна. А дараагийн нэг асуудал гэхээр эрүүл мэндийн яамнаас бас одоо ингээд салбарын хэмжээнд одоо эрүүл юуны эмийн хуулинд орсон өөрчлөлттэй холбоотой энэ түр даах эм хавдрын эмүүдийг одоо нэг эх үүсвэрийн худалдан авалтаар оруулж ирэх асуудал дээр даатгалын байгууллага бас хамтраад ажиллаж байна. Тэгэхээр энд нөгөө оригинал эмийг хэрэглэх гэдэг асуудлын хүрээнд ингэж явж байгаа. Тэгэхээр ер нь бол ингээд одоо урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх чиглэл дээр даатгалын байгууллагын үүрэг ер нь яаж орох юм гэдэг тал руугаа манай байгууллага ямар үүрэг оройлтой даатгуулагчаа ялгаж ингэж одоо нөгөө мессеж мэдээлэлээ хүргэх юм. Тухайлбал огт эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авдаггүй иргэдийн асуудал түрүүн сөхөгдлөө шүү дээ. Эд хөдөлмөрлөх насандаа. Тэгэхээр бид өнөөдрийн байдлаар юу хийж байгаа гэхээр Монгол улсын 3.5 сая одоо даатгуулагчийнхаа огт эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд ямар нэг байдлаар огтоосоо хамрагдахгүй байгаа тэр иргэдийнхаа юуг ялгаад одоо манай эрүүл мэндийн яамны төмөр зөвлөх бол мэдж байгаа. Би тэд өчигдөр бас яам дээр ярьсан. А тэр иргэд лүүгээ энэ эрт илрүүлгийнхаа урилгыг өгье. Хорт хавдрынхаа анхан шатууд руу мэдээллийг өгөөд анхан шатанд эргэн дуудах тогтолцоогоор. Тэгэхээр бид нэгэнт ингээ өвдсөн хүмүүсээ хэрхэн яаж хамгаалах вэ? А өвдөхөөс урьдчилан сэргийлэхэд нь даатгалын байгууллага ямар үүрэг оролттой оролцох уу гээд ингээ байнга уялдаа холбоотой ингэж хамтарч ажиллаж байна. Гад нэг чухал асуулт асуул. Гадаад эмчлүүлж байгаа улсуудаа бид Монголдоо эмчилдэг байх, гадагшаа урсж байгаа мөнгийг багасгах ямар бодлого байж болох вэ гэж асуулаа шүү дээ. Тийм зөв үү? Тэгвэл бид энэ эрүүл мэндийн даатгалын хуулинд нэмэлт өөрчлөлт оруулахдаа нэг чухал үг оруулсан. Стратегийн худалдан авалт гэдэг үг. Стратегийн худалдан авалт гэдэг нь би зөв энгийн жишээ дээр хэлье. Одоо бид нар жирийн цусны бүлэг таарж байгаа бөөр, элэг шилжүүлж суулгахыг Монголд хийж чаддаг болчихлоо. Ганцхан эмнэлэг биш 3 4 эмнэлэг хийдэг болчихлоо. А тэгвэл цусан тохирохгүй байвал яах вэ? Цусны бүлэг тохирохгүй байгаа улсууд ихэнх нь одоо гадагшаа явж байна. Саяхан эрүүл мэндийн яамны хийсэн мэдээлэлээр 20 гаруй тэрбум төгрөгийн зөвхөн одоо эрхтэн шилжүүлэн суулгахаар гадагшаа урсгал явж байна гэж. Тэр нь хэн бэ гэхлээр цусны бүлэг тохироогүй улсууд голдуу байхгүй. Тэгэхээр яах вэ гэхлээр даатгалаас санхүүжилтийн нэг 60-аас 40% нэмээд өгчлээ. Тэгвэл Монгол эмнэлгүүд хийж ш тэр чинь. Яг бол өртөг их байхгүй. Илүү зардал гардаг. Нөгөө цусны бүлгийг ижил болгох гэж баахан фильтр цусыг угаан цэвэрлэн, юугийн дархлааг нь буулгана барина гээд. Энэ өөр их өртөгтэй байдаг. Тэгээд хагалгааны дараах гарах хүндрэлүүд эмчлэгдэх хугацаа урт. Тийм учраас өртгийг нэмээд өгчвөл энэ сайжирна. Хоёрт их хурлаас гаргасан нэг чухал шийдвэр бол юу байдаг вэ гэхлээр тусгай сан буюу эрүүл мэнд гадаад очиод эмчлүүлдэг байсан үед зөвхөн 5% буцааж өгдөг байсан. Тэгвэл одоо хүүхдийн мөнгийн 50% буцааж олгодог болсон. Насанд хүрэгчдийн 20% буцааж өгдөг болсон. Энэ бол нөгөө иргэдээ гадаад явсан ч гэсэн Монголдо нэгэнт эмчилж чадахгүй гэж зарлачихсан юм чинь явсан ч гэсэн санхүүгийн дарамт нь бага учруулъя л гэсэн том зорилго энд явж байгаа шүү. Энэтэй холбоотой хавдрын үндэсний зөвлөлийн гүйцэтгэх захирал Цэцэгсайханы бас байр суурийг сонсъё. За тэгэхээр эмийн чанар бол мэдээж эмчилгээний хамгийн чухал зүйл. За тэгэхээр зөвхөн одоо Монгол улсад биш, ер нь маш олон хөгжиж байгаа орнуудын хувьд бол эмийн чанар бол хамгийн тулгамдсан асуудлын нэг болж явдаг. За тэгээд түрүүн бас манай даван туулагч нар маань ч ярьж байсан, тэр Солонгост байгаа координатор хүн ч ярьж байсан тий, Монголд хийгдэж байгаа эмийн чанар бас төдийлөн сайн биш гээд. Тэгэхээр манай яг хавдрын эмийн хувьд бол ихэвчлэн өмнө нь бол одоо Хятад Энэтхэгээс хамгийн бас одоо чанар багатай хямд үнэтэй эмнүүд орж ирдэг байсан. Энэ хэрээрээ бас эмчилгээний чанарт нөлөөлдөг байсан байх. За тэгээ олон улсад энэ асуудлыг шийдэхийн тулд олон улсын хавдрын хяналтын холбооноос дэлхийн одоо бага дунд орлоготой 43 орныг нэгтгээд ер нь энэ эмийн чанарыг сайжруулах, эмийн хүртээмжийг нэмэгдүүлэх гээд нэг шинэ санаачлаг гаргасан байгаа. Энэ санаачлагад бол Монгол улс бас орсон, одоо хамгийн эхний сонгогдсон 3 орных нь нэг болоод явж байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөр маань яах вэ гэхээр ер нь бага дунд орлоготой орнуудын хувьд бид нар одоо нөгөө том зах зээлтэй орнуудтай харьцуулахад эмийн худалдаж авах хэмжээ нь маш бага учраас төдийлөн оруулж ирэх импортлох компаниуд олддоггүй, эсвэл одоо чанарын асуудал, үнийн асуудал гээд маш олон асуудлууд байдаг учраас энэ улс орнууд нийлээд энэ худалдан авалтаа олон улсын хамгийн чанартай, хамгийн боломжийн үнэтэй энэ эх үүсвэрээс худалдаж авах энэ гарцыг бас гаргаж өгч байгаа. Тэгэхээр энэ дээр манай эрүүл мэндийн яам маань бас хамтарч ажиллаж байгаа. Ойрын жилүүдэд бас хавдрын эмэн дээр, том хүний хавдрын эмэн дээр бол хамгийн сайн чанартай эмийг бас энэ эх үүсвэрээс худалдаж авах гарцууд бас нэмэгдэж байгаа. За түүнээс гадна хүүхдийн хавдрын асуудлыг бид нар бас дандаа ихэвчлэн хавдрын асуудал ярихад орхигдуулдаг. Хүүхдийн хавдрын эмэн дээр бас шинэ дэвшилтэт зүйл гарч байгаа. Энэ бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, за Америкийн нэгдсэн улсын сэндчүүдийн хүүхдийн хавдрын одоо эмнэлэгтэй хамтраад бас маш том хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Энэ хөтөлбөрийн хүрээнд дэлхийн хэмжээнд 200 сая долларыг бол хүүхдийн эмийн хүртээмжийг сайжруулах энэ хөтөлбөрт зарцуулаад, за Монгол улс бас бүсээсээ сонгогдсон анхны улс болоод хүүхдийн хавдрын эмнүүд бол үнэ төлбөргүйгээр орж ирж байгаа. Тэгэхээр хавдрын эмчилгээн дээр, эмэн дээр бол тодорхой хэмжээний дэвшилт ололтууд бол нэлээд гарч байгаа гэж харж байгаа. Хавдрын эмийн хувьд бол өртөг зардал өндөртэй байдаг. Тийм болохоор энэ асуудал дээр бол даатгалын асуудал бол байнга уялдаатай явж байдаг юм болоо гэж боддог. Энэ дээр Ариуна даван туулагчийн хувьд ямар бодолтой байна? Шинээр орж ирж байгаа нэр төрлийн энэ ховор эмнүүд орж ирж байна. Нөгөө талдаас даатгалын уялдаа холбоог хэр хангах нь зүгээр бол гэж бодож байна. Бас энэ асуудал дээр нэлээд санал бодлоо хэлдэг хүний хувьд. Энэ дээр эм хэрэгслийн агентлагаас хүн байхгүй болохоор л жоохон учир дутагдaltaй санагдаад байна л да. Агентлаг өөрөө одоо түрүүн гишүүн ярьж шүү дээ, хуулинд тусгаад өгсөн тийм ээ. Одоо бүртгээд аваад энийгээ хэрэгжүүлэх юу яах. А гэтэл бүртгээгүй байгаад байдаг тийм. Бүртгэлгүй байна гэдээ нөгөөх нь удаашраад байдаг. А хүүхэн яваад гадагшаа эмчилгээ хийлгээд ирсэн нөгөө эм тариагаа аваад ирсэн байдаг. А гэтэл энэ чинь хуулиндаа бас одоо шинэчилсэн хуулинд бас болохгүй болчихоод байгаа шүү дээ, хувь хүн авчрах. Тэгээ яг төр нэг цэгийн үйлчилгээгээр авна гэдэг энэ хэрэгжээд эхэлсэн явж байна лээ л дээ. А гэхдээ нэршил одоо нөгөө хүртээмж нь жоохон. Дутуу юм болов уу? Энэ дээр сая 3 сарын эхээр одоо даатгал ерөнхий газрын дарга бас Энхболд дээр нэг даван туулагчийн ар гэрийг дагуулж очсон. Элэгний хавдар, одоо цөсний замын элэгний хавдрын даван туулагч. Манайд нэг дархлаа атезолизумаб орцсон явж байгаа, тийм туршилтаа 3 жилийн хугацаатай 3 байгууллага хамтарсан. А гэтэл тэр хүүгийн аавд нь тэр атезолизумаб тохирохгүй байгаа байхгүй юу, нөгөө одоо юу гэдгийг эсийн үүсвэр юугаараа. Тэгээд дуралумабыг хийж байгаа юм. Хийлгэж байгаа юм. А гэтэл тэр нөгөө би нөгөө хими энэ дархлаа эмчилгээ чинь хийхдээ хүний биеийн масс жингээр хийдэг. А гэтэл уг тариа нь 3 флакон хийх болж байгаа юм. А 26 сая орчим болж байгаа. 10 удаа хийлгэсэн гэхээр нөгөө эх орондоо эдийн засаг санхүүгийн бэрхшээлгүйгээр эмчилгээ үйлчилгээ авна гэдэг нөгөө заалт маань бас хэрэгжихгүй болоод ирж байгаа. Энэ нэг ингээд өргөдөл хүсэлтийн өгөхдөө Энхболд даргатай ярихад үгүй энэ бас гинжин урвал үүсэж байгаа юм л да. Эм эмнэлгийн хэрэгслийн агентлаг руу нэг өгчөөрөө өргөдөл хүсэлтээ яам руу угаасаа бодлого чиглэл явж байгаа. Эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл гэдэг үндэсний зөвлөл дээр болохоор иргэн даатгуулагчийн төлөөлөл гишүүд байгаа шүү дээ. Энэ хэд маань нэг жоохон учир дутагдaltaй юм болов уу? Ганц их хурал дээр одоо Чимбүрэн гишүүн яриад 20 оноос хойш хуулиндаа тусгаад ингээд сайн юм гараад ирсэн боловч хэрэгжиж эхлэхдээ гайгүй явж байсан сүүл рүүгээ ингээд нэг жоохон дутуу дулимаг болоод а яг нөгөө өвчнөө даван туулж байгаа улсууд ар гэрт нь нөгөө санхүүгийн бэрхшээл бас тодорхой хэмжээнд байгаад байгаа юм. Гоё ярихаасаа илүү нэгэнт хууль нь сайн хууль байна те. Энийхээ хэрэгжилтийг их хурал нь өөрөө хуулийнхаа одоо хэрэгжилтээ хянаа шалгаа явчихдаг те. Үр дүнг нь яаманд бодлогоороо зохицуулаад хийчихдэг. Дотор агентлаг салбарууд даатгалын систем нь хурдцтай ажиллах юм бол энэ хорт хавдрыг нөгөө хавдар гэдэг биш, хавдрыг үндсээр нь байхгүй болгох, а тэгээ өвчлөлийн тоо багасах, тэгээ эрт дэлгэрүүлгээ үр дүнтэй, хамгийн гол нь эмч хөдөө орон нутагт байгаа одоо анхдагч буюу одоо сум дүүргийн эмч нар нь чадамжтай, сэтгэлтэй байх юм бол бас учиртай. Тэр улсууд чинь нөгөө тухайн орчныхоо иргэдийг мэдж байгаа шүү дээ. Судалгаагаар таньж байгаа, хэнийг үзүүлэх, хэнийг яах вэ? Үр дүнгүй ашиггүй үзлэг биш, үр дүнтэй чанартай системтэй үзлэгээ хийгээд хяналтаа тавиад нөгөө дуудах систем, нөгөө цахим хөтөлбөр чинь сайн хэрэгжээд явчих юм бол эргэх холбоотой хурдцтай болчмоор байгаад байгаа юм аа. Одоо бид нар сая гадаад явж эмчлүүлэх асуудлыг ярьлаа л та. Нөгөө талдаа болохоор бид нар Монгол улсын яг хорт хавдар онцлогдоод эмчлэгдэж байгаа хүмүүсийн 50-аас илүү хувь нь хөдөө орон нутагт амьдарч байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо жишээ нь хөхний хорт хавдраар өвдсөн нэг хүн бол бараг 17 удаа байн эмчилгээ хийлгэнэ штэ. Тэгэхээр хуучин бол Улаанбаатар хот хавдар судлалын үндэсний төвд үндсэндээ ирж хийлэгдэг байсан бол одоо бид нар энэ жил ямар бодлого барьж байна гэхээр төвлөрлийг сааруулах. Хөдөө орон нутгийн иргэд өөртөө аль болох ойрхон тусламж үйлчилгээ хүндрэл чирэгдэлгүй авахын төлөө. Одоо тэр Ховдоос Улаанбаатар хотод ирээд тэр ганцаараа ирэхгүй шүү дээ. Манай хавдартай хүмүүс чинь гэр бүлээрээ ирнэ, хоёр гурвуулаа ирнэ. Энд одоо байр одоо суух асуудал, зочид буудлын асуудал гэдээ маш хүндрэлтэй, маш их зардал гардаг. Тэгэхээр өнөөдөр заавал хавдар судлалын үндэсний төвд биш, тэр тухайн Ховддоо Сэлэнгийн иргэн Сэлэнгэтээ яг энэ эмчилгээгээ хийлгэх боломжоор нь бид нар одоо хангаж байна. Үндсэндээ 21 аймаг бол хийм болон байн эмчилгээгээ орон нутагтаа хийгээд хэвшиж байна. Манай хавдар судлалын үндэсний төвийн химийн эмч нар очиж хамт ажиллаад эмч нарыг сургаад, эмийг найруулад, тэнд одоо байгаа сувилагч нарыг сургаад, эм найруулагчийг сургаад ингээд одоо бол нэлийн жигдрээ явж байгаа. Хөдөө орон нутгийн иргэд ч гэсэн орон нутагтаа үйлчлүүлэх тэр боломжтой болж байгаа. Хавдар судлалын үндэсний төвийн маань оочер дараалал нэлээд их штэ. Дүүргүүд ч гэсэн энэ чиглэлээр бол одоо ер нь бүх дүүрэгт энэ эмчилгээг хийгээд эхэлж байгаа. Одоо жишээ нь Монголд ходоодны хорт хавдрын өвчлөл хамгийн өндөр аймагуд бол баруун аймаг. Тэр дундаа жишээ нь Увс аймаг байгаа штэ. Хорт хавдрын илрүүлэлтийн түвшин бүр хожуу шатандаа 90% илэрдэг. Ходоод улаан хулан хорт хавдрын өвчлөл Монгол улсад нэгдүгээрт явж байгаа. Тэгэхээр тэнд бол бид нар яг одоо яг хорт хавдрын мэс заслын нэгжийг байгуулахаар одоо төлөвлөж байна. Энэ жил манай хавдар судлалын үндэсний төв 2 дугаар эмнэлэг, 1 дугаар эмнэлгийн одоо мэргэжлийн эмч нар тэнд очиж эмч нартай хамтран ажиллана. Ингээд хавдар судлалын үндэсний төв дээр хийлгэсэнтэй адил тэр чанартай тусламж үйлчилгээг Увс аймагт бий болгоё гэж. Өөрөөр хэлбэл иргэддээ тусламж үйлчилгээг ойртуулах энэ ажил бол эхэлсэн явж байгаа шүү гэдгийг бас энд дашрамд хэлье. Тэгэхээр орон нутгийн иргэд орон нутагтаа тусламж үйлчилгээг чанартай авах хэрэгтэй. Тэнд бол чанар байх хэрэгтэй. Чанар байхын тулд яах вэ гэхээр энд хэрэглэж байгаа тэр эм тэр чигээрээ хэрэглэгдэх ёстой. Энд хэрэглэж байгаа тоног төхөөрөмж тэр чигээрээ байх ёстой. Тэнд хэрэглэж байгаа эмч сувилагч нарын тэр ур чадвар хавдар судлалын үндэсний төвийн эмч сувилагч нартай яг адилхан түвшинд байх ёстой гэдэг энэ шаардлага руу одоо энэ нөхцөлийг бүрдүүлэхийн төлөө ажиллаж байгаа гэдгийг бас. Энэ тэшрэмт хэлье гэж бодож байна. Яг энэ нөгөө төвлөрөл сааруулах гэдэгтэй холбоотойгоор бас хуучин бол одоо яадгийн орон нутагт байгаа эмч нар Улаанбаатар хотод ирж суралцдаг. Тэгээд ганцаараа ирээд ингээд суралцаад явдаг. Гэтэл үзүүлж байгаа тусламж маань багийн тусламж үйлчилгээ гэдэг. Багаараа те зөвхөн ганцхан эмчийн асуудал биш. Тэнд байгаа мэдлэг үйлчилгээний эмч, сувилагчийн те туслах сувилагчийн ч гэдэг юм уу тэдний асуудал байдаг. Гэтэл тэрийг нэг хүн ирж сураад бусад багаа бас хөгжүүлэх дээрээ төвлөрөл саарах буюу тухайн орон нутагтаа тусламжаа авах байдал нь бага байгаад байсан гэсэн. Тэгэхээр энэтэй холбоотойгоор 2024 оны 11 сараас эхлээд яг энэ төвлөрөл сааруулахтай холбоотойгоор үндэсний багуудыг томилж ажиллуулж байгаа. Тэгэхээр эдгээр багууд яаж ажиллаж байгаа гэхээр тухайн орон нутагт нь очиод байрлаад тодорхой хугацаанд хамт тухайн орон нутгийн эмч нартай хамтраад тусламжийг үзүүлж байгаа гэсэн. Тэгэхээр энэ эдгээр нь ажлын байран дээрээ хамт суралцах нөгөө төрөлжсөн мэргэжлийн эмч нартайгаа хамтраад тусламж үйлчилгээгээ үзүүлэх, тэгээд туршлага суух, эмчилгээ үйлчилгээний чадамжийг сайжруулах хавдар судлалын үндэсний төвөөс бол бүр дөрвөн баг гараад энэ улс орнууд аймагуудад яваад тусламжаа давхар үндэсний баг гэсэн үзүүлж байгаа. За энэ дээр эрүүл мэндийн даатгалын байгууллагаас юу хийж гэнэ үү гэвэл үндэсний багууд маань орон нутагт ажиллаж байгаа. Энэ бол бас тодорхой хэмжээний нэлээх зардал гарч байгаа тийм томилтын зардал дээрээс нэмээд тэнд байрлах хоол унаа тэрнтэй холбоотойгоор үндэсний багуудад тухайн орон нутагт хийж байгаа тохиолдолд нь 30-аас 50% нэмэгдэлтэйгээр төлбөрийн хэмжээг нь нэмэгдүүлж олгож байгаа гэсэн. Тэгэхээр энэ нь бол өөрөө төвлөрлийг сааруулах тухайн иргэн би хаана байгаа гэдгээс үл хамааран чанартай тусламж үйлчилгээ авах боломжийг нээж өгч байгаа гэсэн. За сайдын зөвлөх хэллээ, та ч бас хэллээ. Бид нар зөвхөн Улаанбаатартаа биш орон нутагт хүртэл энэ өвчнийг эмчлэхээр болно гэж байна. А гэхдээ бид нарт байгаа тоо арай өөр зүйлийг яриад байгаа. Дэлгэцэнд нэг анхаарлаа бүгдээрээ хандуулъя. За найруулагч гадаадад эмчлүүлэх зардалтай холбоотой график өгөөрэй. Эрүүл мэндийн хөгжлийн төвийн 2019 оны судалгаагаар зайлшгүй шаардлагаар гадаад улсад нийт 21,636 иргэн эмчлүүлжээ. Зөвхөн эмчилгээний зардлыг тооцоход 69 сая орчим Америк доллар буюу одоогийн валютын ханшаар нийт 240 гаруй тэрбум төгрөг болсон бол бусад зардлыг хавсаргахад нийт 400 орчим тэрбум төгрөг гадагш урсжээ. Энэ бол 2019 оны эрүүл мэндийн хөгжлийн төвөөс хийсэн судалгаа байгаа. Тэгэхээр энэ 400 тэрбум төгрөг эдгээр мөнгийг гаргаж ирж байна гэдэг нь энэ гадаадад зарцуулагдах боломжтойс энэ 400 тэрбум төгрөг жишээ авахад тухайн жилдээ эрүүл мэндийнхаа Монголынхоо дотоодын салбартаас хөрөнгө оруулах боломжтой байсан анагаах ухааны хөрөнгө оруулалт байж болохоор байсан. Тэгээд энэ тал дээр цаашаад гадаад улсад явж байгаа энэ урсгалыг бууруулахын тулд дотооддоо эмчлэхийн тулд юу хийх хэрэгтэй вэ? Энэ тал дээр та ямар бодолтой байна? Тийм, ер нь бол эрүүл мэндийн яамнаас бодлого явж байгаа. Монгол Улсын засгийн газраас ч гэсэн энэ дотоодод эмчлэгдэх гээд. Гэхдээ энэ дээр бас бодлогын нэлээн зүйл хийгдэх ёстой. Хамгийн түрүүнд ерөнхийдөө бол бүр ингээд суурьаар нь харах юм бол энэ нөгөө эрүүл мэндийнхээ салбарыг өөрсдөө мэдэхгүй байгаа энэ төрийн албан хаагчид энэ хүмүүсийг гадаадд эмчлүүлэхийг нь ерөнхийдөө хорчих хэрэгтэй. Тэгээ Монголынхоо эрүүл мэндийн салбарт эмчлэгдэх тэр бололцоог нь хангаад өгчих хэрэгтэй. Хэрвээ тэгэхэд тэр хүмүүс Монголдоо эмчлэгдэхийн тулд эрүүл мэндийн салбарт анхаарал тавих байхаа гэж бодож байна. За яг энийг нь хаяя гэж бодъё. Тэгэхээр ер нь түүх ярья л да. Ер нь бол яагаад юм хөгжихгүй вэ гэхээр энэ эмч нар байдгаар ингээл хичээгээл байгаа юм. Гэхдээ нэгдүгээр санхүүгийн асуудал байна. Тэгээд эрүүл мэндийн яамнаас бол сүүлийн үед бол олон үндэсний багуудыг ийш тийшээ болж байна. Жишээлбэл одоо хавдар судлалын үндэсний төвөөс гэхэд Америкийн нэгдсэн улсад 3D нөхөн сэргээх мэс засалаар манай баг яваад тэнд суралцж байгаад бүр багаараа яваад ирлээ. Тэгээд эхнийхээ хагалгааг Монголдоо хийлээ. Гэхдээ тэрийг нутагшуулъя гэхлээр ерөнхийдөө тэр 3D принт хийдэг, 3D эдийг нь гаргадаг, улмаар 3D-гээр тэр принтлэдэг програм гээд маш олон зүйлүүд хэрэгтэй. Гэтэл тэр дэвшил аль хэдийн дэлхийд бий болсон. Үнэхээр эрхтний хаана ч гэсэн 3D-гээр принтлээ тэрийг орлуулдаг, тухайн хүн нөхөн сэргээх талаасаа ч эрүүл байдаг, зөвхөн хавдар гэхгүй гэмтэл болон бусад төрөл зүрх гэл ингээл маш олон чиглэлд энэ чиглэл орчихсон байна. Манайхан Монголд хийдэггүй. Гэхдээ анхных нь суралцаад ингээ явж байна. Тэрний хажуугаар Монгол улсад 26 эмчлэгдэхгүй өвчин гэж байгаа. Яг нь үндсэндээ бол эмчлэгдэхгүй өвчин биш л дээ. Өртөг нь үнэтэй өвчнүүд байхгүй. Тийм учраас нэг Монгол улсын даатгал нь юм уу санхүүжилт нь тэрийг хангаж чаддаггүй учраас хэрвээ санхүүжилт нь хангалттай байсан бол тэрийг хувийн эмнэлэгт. Хангалттай мөнгөөр хувийн эмнэлгийнхэн өөрсдөө гүйж ирээл энийг чинь бид нар хийя гэл ингээд хийчих бололцоотой. Яагаад хөгждөггүй юм гэхээр тэрний өртөг доошоо тогтоогдчиход байгаа байхгүй. Өртөг доошоо тогтоогдсон учраас тэрийг хэн ч хийхгүй байгаа. А гэтэл тэрний өртөг нь хангалттай хэмжээнд байсан бол хувь бай, улс бай бүгдээрээ би энийг хийя гээд өөрсдийнхөө хөрөнгө оруулалтыг авчираад хүнээ сургаад хэн нэгэнд за чи тийшээ яв сур гэхгүйгээр сургаж хийчих бололцоотой. Тэрний жишээ нь гэхэд хавдар судлалын үндэсний төв дээр мэдрэлийн тархины гүний хавдрын мэс заслыг хийх гээд бид нар 3 жил оролдож байна л да. Тэгээ багаа сургаад тоног төхөөрөмжөө засгийн газрын зээлээр аваад ингээд хийж байгаа боловч яг өнгөрсөн хугацаанд яасан бэ гэхээр даатгалын эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар дээр гэрээ хийдэг хүн нь л гэхэд үндсэн ерөнхийдөө л энэ улсын эмнэлэгт энийг хийх шаардлага байхгүй л гэсэн чиглэлээр хандж байгаа. Тэгээд яагаад бид нар хүнээ бэлтцэн, яагаад бид нар хийгээд тийм тодорхой тохиолдлуудыг хийгээд тэгээд тоног төхөөрөмжөө улс нь худалдаж авч тэгээд эрүүл мэндийн сайд нь гэрээ хийгээд та энийг хийдэг болно шүү хавдар дээр хийгээд гэрээ хийчээд байхад даатгалын ерөнхий газар нь татгалзаж байгаа. Тэгээд санхүүжүүлэхгүй гэдэг. Тэгэхээр тэр тусламж үйлчилгээ Монголд хөгжихгүй явахгүй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр л иймэрхүү асуудлууд байдаг учраас ерөнхийдөө санхүүжилтийн асуудал байдаг учраас энэ болохгүй байгаа. Тэгээд 3 жилийн дараа буюу одоо бид нар удахгүй ингээд гэрээгээ хийж эхлэх гэж байгаа. Гэтэл тэр үед хэлж байсан шалтгаан нь болохоор тодорхой шалтгаан. Юу вэ гэхээр ерөнхийдөө танайх мэдрэлийн хагалгаа хийнэ гэж дүрмэндээ заагаагүй байна л гэдэг үг хэлж байгаа. Иймэрхүү л нэг жижиг хувь хүний ийм тогтоолоос улсынхаа шийдвэрээс давсан ийм зүйлүүд бас манай Монгол улсын зүйлийг хэрэгжүүлэхэд энэ эрүүл мэндийн салбар урагшаа харахад саад болж байгаа зүйлүүд байгаа юм. Би бас нэг жишээ хэлэх гэсэн. А манай нэвтрүүлэгт бол ороогүй. Тэгэхдээ бидэнд бас ярьж байсан кейс юм байна. Монгол хавдраа авахуулсан байна тэр хүн. Тэгэхдээ дараа дараагийн нөгөө хийм эмчилгээ хийлэх болоод эмчээсээ зөвлөгөө авахаар тэр хийм эмчилгээг бүтэн биеэр нь хийнэ. А тэгээ ер нь таны амьдрах нас ер нь богино шүү гэж хэлж. А тэр хүн одоо бүх одоо санхүүгийн асуудлаа шийдээд эрсдэл учруулаад хил даваад гараад очиход яг тэр хавдар авсан хэсэг дээр нь бай эмчилгээ хийгээд а энэ бол байдаг л хавдар та энийг даван туулна, хангалттай олон жил амьдарч чадна гэж хэлсэн баг. Тэгэхээр энэ өөрөө яг одоо манай Монгол улсын хавдартай тэмцэж байгаа энэ тогтолцоог илэрхийлж байгаа нэг жишээ юм болов уу гэж бодож байгаа. Гэхдээ нэг л хүний жишээ л дээ. Би энэ дээр нэг За тайлбар өгье гэж бодож байна. Жишээ нь түрүүн Ариунаа хэлсэн шүү дээ. Дархлаа эмчилгээ гээд зөвхөн ганцхан ампул нь те 10 хэд 20 хэдэн сая төгрөгийн үнэтэй тийм эмчилгээнүүд гарч байгаа юм. Ер нь одоо дэлхийн нийтийн хэмжээнд анагаах ухаан их хурдцтай хөгжиж байна л доо. Жил дэлхийд хэдэн арваараа хавдрын эмчилгээнүүд одоо ялангуяа хийм бай эмчилгээ бол дархлаа эмчилгээнүүд бол шинээр зохиогдоод гараад ингээ явж байгаа. Гэтэл тэрийг нөгөө Монгол улсад тэр хурдаар нь одоо түрүүн Чинбүрэн гишүүн хэллээ. Хууль эрх зүйн орчин бол байна. Бид нар аль болох хурд нь тэрийг бүртгээд ингээд практикт хэрэглэх боломж бол байна шүү дээ. Одоо хууль эрх зүйн үед. А гэтэл хэрэглэе гэхээр ер нь аливаа анагаах ухааны хөгжил бол ер нь улс орны эдийн засгтай шууд холбоотой байдаг. Ялангуяа шинэ эм оруулах, шинэ технологи хэрэглэх. Тэр үтгэл одоо робот хагалгааг манай мэс засалчид бол Монгол улсдаа хөгжүүлье гээд тэр бол Монгол мэс засалчдыг бол мөрөөдөж штэ. Тэрийг хийж болж байна. А тэгэнгүүт тэнд өнөөдөр манай эрүүл мэндийн даатгалын сангийн маань хэмжээ 2 гаруй их 80. А энэ бол жил болгон өсөж байгаа л доо, өсөж байгаа. Гэхдээ өнөөдөр бидний анагаах ухааны хурдыг бас гүйцэж гэнэ үгүй юу гэдгийг бид нар бас харах хэрэгтэй. Одоо өнөөдөр тэр 2.3 их 80 гэдэг бол Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 3%-тэй тэнцэж байна. Уул нь бол одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллага, олон улсын байгууллагуудын зөвлөж байгаагаар бол 6-аас доошгүй ээжэж эрүүл мэндийн салбар одоо ямар нэг хямралгүй ажиллана гэсэн ийм нэг одоо юу гэдэг байхгүй юу? Одоо критерий. Гэтэл өнөөдөр бид нар яг тэрний 50%-аар нь санхүүжиж байна. Тэгэхээр аль болох бид нар анагаах ухааны салбарыг хурдан хөгжүүлээд одоо энэ эмчилгээний шаардлагатай байгаа шинэ эмийг хурдан оруулж ирээд тэр үнэнээс үл шалтгаалаад иргэддээ хэрэглэхэд манай даатгалын сан буюу эрүүл мэндийн салбарын маань санхүүжилт бас чамлагдаад байгаа юм. Тэгэхээр энэ дээр бол ер нь цаашдаа нэмж л явах хэрэгтэй. Одоо 3%-ыг 2026 онд 4% болгоод 27 онд 5% болгоод 28 онд 6% болгох энэ боломж ямар байдаг вэ? Энэний төлөө л одоо манай одоо эмч нар бид нар ч гэсэн бас одоо ярьж л байх хэрэгтэй гэж би бол ингэж ойлгож байна. Энэ дээр бас нэг чухал зүйл хэлье. Саяны графикаас харах юм бол нэг 68 сая доллар бид гадагшаа урсгаж байна. Ердөө 10 жилийн өмнө бид 400 сая доллар гаргаж ирсэн шүү дээ. Тэгэхээр сүүлийн 10 жилд манай эрүүл мэндийн салбар бол огцом сайн хөгжсөн. Тогтолцоогоо сайжруулах гэж эрүүл мэндийн салбараараа бүгдээрээ хичээн зүтгэж ажиллаж байгаа. Ердөө 5 жилийн өмнө гэхэд Сүхбаатарын талбай дээр би эрхтнээ солиулах гэсэн ингээд ямар олон иргэн мөнгө босгохоо зогсдог байлаа. Өнөөдөр тийм байхгүй болсон. Энэ бол бид асар хурдтай хөгжиж байгаа. Гэхдээ энэ хурдан хөгжиж байгаа бид удаан гэж бодож байгаа. Яагаад гэхээр монголчуудын оюун ухаан, энэ интеллект өндөр чадвартай, дэлхийг таньж мэддэг болсон, интернет байнга ордог болсон. Дэлхийн хамгийн шилдгийг л авах гээд байгаа шүү дээ. Одоо бид гар утсаа барихтаа хамгийн шилдэг утсыг барьж шүү дээ. Хамгийн сүүлийн загвар Монголд орж ирчээд бид барьж шүү дээ. Зэрэгцээд, дэлхийдээ зэрэгцээд. Тэгтэл бид анагаах ухааны хөгжлөө яг энэтэй адилхан хэрэглэе гэхлээр санхүүгийн ерөөсөө л дэмжлэг хэрэгтэй. Санхүүгийн дэмжлэг. Тэгэхээр даатгалын сан би бол одоо дөнгөж гишүүн болж байхдаа за ядаж нэг 2 их 80 болгочих юмсан арай дөхөх байх гэж бодож ирсэн. Одоо бид 5 их 80 болгочихвол үгүй юм уу сайхан болох нэ гэж би дотроо бодож байгаа. Тэгэхээр нөгөө эрүүл мэндийн тусламжийн өөрийнх нь өртөг зардал байнга өсөж идэг. Технологи байнга шинэчлэгдэж идэг. Хязгааргүй их. Тэр болгоныг гүйцэж явна гэхлээр төсөв мөнгө нь хязгаартай. Гэхдээ чамлахаас чанга атга гэж том амжилтууд гарч. Өшөө энийг сайжруулж болно. Болно. Өнөөдөр бид баялагын сантай болж эхэлсэн, тийм ээ. Газрын баялгаа бид баялагын сантаа хуримтлуулаад баялагын сангаасаа эрүүл мэндэд зарцуулах хууль зүйн гаргалгаа нь байж байгаа. Тэгэхээр бид даатгалаа нөхөх, нэмэх, нөгөө төрөөс дааж байгаа даатгуулагчийнхаа мөнгийг төр нь бид нар ажил хийгээд өгж байгаа 2% тэнцэн өгч юм. Гээл ингээл хийх ажлууд их байна. Сайжруулах зүйл их байна. А нөгөө талдаа бас нэг зүйлийг би бас хэлье гэж бодож. Гадаад очиод манай иргэд хичнээн их мөнгө төлж байгаа мэдэрч байгаа. Монголд мөнгө төлөхгүй байгаа штэ. Эрхтэн шилжээнд суулгахад ердөө нийт 120 гаруй сая төгрөг, иргэн ердөө 5 сая төгрөг л авч. Хорт хавдрын эмчилгээ төрөөс дагаад санхүүгийн дарамтгүй байлгаж байгаа. Оролдоод байна, хичээгээд байна. Тэгэхдээ өшөө хийх хэрэгтэй байна л гэдгийг хэлье гэж бодсон. За, хавдрын үндэсний зөвлөлийн төлөөллийн яриаг сонсъё. За, тэгэхээр мэдээж бүх юм санхүүжилттэй холбоотой. За, гэхдээ хамгийн гол нь бид нар бас байгаа санхүүжилттэй оновчтой зарцуулж чадж гин үү, үр ашигтай зарцуулж чадж гин үү гэдэг бас асуулт. Тийм болохоор одоо байгаа эрүүл мэндийн салбарын санхүүжилттэй илүү оновчтой, илүү үр ашигтай зарцуулах тал дээр л илүү анхаарах шаардлагатай гэж би боддог. А тэрнээс гадна яг гадаад руу явж байгаа урсгалыг бас нэг бууруулах зүйл бол одоо сүүлийн үед анагаах ухаан маш эрчтэй хөгжиж байгаа. Маш олон оронд хавдрын шинэ шинэ эмчилгээнүүд гардаг. За, энийгээ дагаад нөгөө эмнэлзүйн судалгаанууд маш олон оронд хөгжиж байгаа. Тэгэхээр энэ жишгийг дагаад манай улс бас олон улсын чанартай маш том том эмнэлзүйн судалгаануудад хамрагдаад энэ шинэ эмнүүдийг бас одоо нэвтрүүлэх тал дээр ажиллах юм бол бас тодорхой хэмжээгээр гадаад руу явах урсгалыг бууруулах, хамгийн сүүлийн үеийн эмчилгээг өөрийн эх орондоо хэрэглэх бас нэг боломж байдаг юм уу гэж хардаг. За, энэ дээр бол хүмүүсийн бас хандлага нэлээн хэцүү байдаг. Өндөр хөгжилтэй орнуудад бол энэ эмнэлзүйн судалгаа бол маш өргөн хөгжсөн. Хүн өөрийнхөө хүслээр те одоо жишээ нь би энд байгаа ийм эмийг хэрэглэх үү эсвэл сүүлийн үед гарсан ийм эмийг хэрэглэх үү, таны сонголт гэхэд хүн өөртөө хамгийн сүүлийн үеийн эмчилгээг хэрэглэх одоо сонголтыг авдаг ч гэдэг юм уу те. Тэгэхээр ийм боломжууд байгаа учраас энийг бас нээж өгч хууль эрх зүйн хувьд нь бас энэ гаргалгаануудыг нь шийдэж өгөх юм бол энэ салбар бас манайд хөгжих юм бол маш хэрэгтэй болов уу гэж хардаг. За, бидний ярилцлага өндөрлөгт өгч байгаа учраас бид бэлдсэн сүүлийнхээ графикийг та бүхэндээ харуулъя. Манай яг энэ хавдар төсөл дээр ажиллаж байгаа сэтгүүлч Бямбалавг графикийг танилцуулна. За, энэ дээр бол хавдрын жилд онцлогдох өвчлөлийн талаарх тоог харуулж байна. 1997 онд гэхэд жилд 1000 гаруй хорт хавдрын тохиолдол шинээр бүртгэгддэг. Харин нас баралт нь бол 700 гаруй байсан бол 23 онд энэ тоо жилд онцлогдож байгаа тохиолдол гэхэд 7 дахин нэмэгдсэн бол нас баралтын түвшин 5-аас 6 дахин нэмэгдсэн ийм үзүүлэлт байгаа. Тэгэхээр энэ тоо бол цаашид ч илүү өсөх хандлагатай гэдгийг бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зүгээс судалгаандаа онцолж тогтоосон байсан. Тэгэхээр цаашид хавдрын өвчлөл нас баралтыг бууруулахын тулд дан ганц эмч эмнэлгийн байгууллага эрүүл мэндийн салбарт найдахгүйгээр хувь хүн өөрөө эрүүл мэндийн боловсролтой болох нь бас хамгийн чухал зүйл юм а гэдгийг манай нэвтрүүлэгт орж байгаа их сурвалжууд онцолсон байсан. Энэ хувь хүний эрүүл мэндийн боловсролын тухайд нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн зүгээс ямар бодолтой байна вэ? Өнгөрсөн жил 2024 оны 1 сарын 12-нд нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний тухай хуулийг баталсан. За, одоо хүртэл тэрийг дагасан хууль одоо журам нийгмийн эрүүл мэндийн төвийг байгуулах бүтэц зохион байгуулалт, за холбогдох одоо тэр яамдуудын гаргалгаа одоо хүртэл гараагүй байна. Тэгэхээр нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв тэрийг одоо push хийгээд яваад байгаа хэдий ч бусад томоохон яамдууд одоо засаг захиргааны нэгжүүд энэ дээр хамтрахгүй бол өнөөдөр бид нар энэ хавдар гэдэг өвчин, за тэр осол гэмтэл, цус харвал, тархины харвал, шигдээс, за тэгээ тэр одоо архи тамхины хэрэглээгээ бууруулах юм үнэхээр боломжгүй. Тэгэхээр суурь бид нар одоо сайхан байшин барья гэвэл суурийг л сайн тавих хэвээр. Нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний нэгээхэн хэсэг нь ингээд өөрчлөгдөд ирж байна. А түрүүн одоо хэлж штэ тэр мянган хүн одоо 1076 хүн 1997 онд байж байсан бол 7000 гэдэг чинь ихсэх эрт илрүүлэх сайжирсан учраас л ийм олон хүмүүс одоо эрт илрүүлгээр хийгдсэн байна. Эрт илрүүлэгт явж чадахгүй гээд одоо эрүүл мэндийн эмнэлгийн тусламж үйлчилгээнд очдоггүй байсан бол одоо хүн болгон л эрт илрүүлэгтээ хамрагдсан уу гээд ажилчид тий ажил олгогч нар хүртэл шахдаг болсон байна. Чөлөө өгөөд явуулдаг байсан байна. Энэ хүртэл тогтолцоо бүрдэнэ гэдэг бол бас явж байна. Би сая хиймэл оюун ухаанаас асуулаа. 1997 онд Монгол улсын хүн ам 2 сая 407 мянга байсан байна. Дундаж нас 63 байсан байна. Одоо бид нар 3.5 сая арай хүрээгүй. Тэгээд дундаж нас 74 байхгүй. Тэгэхээр бид бүхэл бүтэн 10 насаар удаан амьдардаг болсон. Тэгэхээр хавдрын өвчлөл гэдэг бол өөрөө урт наслах тусам хүн хөгшрөх тусам энэ өвчлөл ихэсдэг шүү. А гагцхүү та бүгдийн нөгөө хамгийн эхэнд үзүүлдэг график аягүй чухал. Нас баралтал бага байх шүү дээ. Хамгийн энгийн жишээ Солонгос дэлхийд ходоодны хорт хавдраар нэгт штэ өвчлөл нь нас баралтаараа 20-оос доош. Энэ юу хэлж байгаа гэхээр эрт илрүүлж чаддаг л гэсэн. Тийм учраас энэ хэлэлцүүлэгт би бас нэг баярлж байгаа зүйл бол бид хүн амын дундаж наслал нэмэгдэж байна, амьдралын чанар сайжирч байна. Тэр үеийн 50 настай хүн өнөөдөр бидний 70 настай хүнтэй ижил дүйцэхүйц хэмжээний болоод байгаа байхгүй юу? Тэгэхээр үүгээрээ дамжуулаад бид юу хийх ёстой вэ гэхээр эрт илрүүлгийг эрсдэлтэй бүлэг болгонд оновчтой хийх ёстой. Оншилсан хүн болгоноо чанартай эмчлэе. Эмчилж байгаа, эмчилгээнд орж байгаа эм болгон чанартай байх ёстой. Санхүүгийн дарамтгүй, даатгал нь хүрэлцээтэй. Тэгээд дээрэс нь аягүй чухал үг тэндээс хэллээ шүү. Даатгал нь бодитой байх ёстой, тийм ээ. Хулгай ээж авлигалд автагддаггүй байх ёстой, тийм ээ. Ийм бүтцийг хийж чадах юм бол бид хорт хавдрыг давсан улс болоход тийм хэцүү биш ээ. Энэ бол боломжтой зүйл шүү. Сүүлийн асуулт. Энэ дээр ганцхан юм. За, толцоо. Тэгэхээр ерөөсөө нөгөө эрт илрүүлгийн долоон байрлалын хорт хавдар бол элэг, ходоод, улаан хоолой, умаа үзэг, хөх, бүдүүн гэдэс, уушиг. Энэ долоон байрлалын хорт хавдар шинэ тохиолдлуудын 70%-ийг эзэлж байгаа. Монголчуудын зонхилон тохиолдож өвдөж байгаа хавдар. Тэгэхээр энэ хавдрын эрт илрүүлэг эхэлнэ энэ жил. Тэгэхээр энд бол иргэд маань өөрсдөө их идэвхтэй хамрагдах ёстой. 2028 он гэхэд бид нар эрүүл мэндийн яам их том зорилт тавьж байгаа. Одоо 64 5% байгаа одоо хожуу шатны хувийг бид нар 55 руу хүргье гэж. Өөрөөр хэлбэл бараг хоёр хүний нэгийг бид нар эрт үед нь илрүүлье гэдэг ийм том зорилт тавьсан шүү. Тэгэхээр энийг бол ганцхан одоо эмнэлэг эрүүл мэнд эмч нар хийж чадахгүй. Нөгөө тал нь хэн бэ? Мэдээж иргэд. Иргэд өөрсдөө хамт одоо эндээ хандах ёстой. 40-оос дээш насны иргэд 2 жилд нэг удаа үзүүлдэг байхад хорт хавдрыг хожуу шатанд ороогүй байхад нь илрүүлэх боломжтой. Элэг ялгаа байхгүй. Таны энэ дээр үг хэлчихье. Юу хавдар судлалын биш сая одоо Монголын үндэсний радио телевиз маань өөрөө бас энэ асуултанд хариулж байна гэж би бодож байна л да. Юу вэ гэхээр хавдар гэдэг энэ том маш том төслийг хэрэгжүүлж байна. Тэгэхээр үндэсний радио телевиз энэ чиглэл дээр манлайлалаа гаргаад ажиллаж байгаад бол бид бүхэн маш их баяртай байгаа. Ялангуяа олон жил хавдрын эсрэг энэ үйлсийг бас дэмжиж ирлээ. Тэгээд үүн дээр нь дахиад нэг юм хэлэхэд энэ цаашаа яаж идэвхжих вэ гэж байгаа. Тэгэхээр одоо яг энд сая манай даван туулагч нар маань хэллээ. Элэг шилжүүлэн суусан манай Мөнхзул байна. Сая энэ хүмүүс даван туулагч нар маань ингээд сууж байна. Би очиод ингээд заагаад өгье, хэлээд өгье гэж байна шүү дээ. Гэтэл энэ хүмүүст за би улсаас ямар нэгэн дэмжлэг ч юм уу нийгмийн эрүүл мэндийн талаас санхүүжилт байсан уу гэдэг би талаа байхгүй гэж хэл. А одоо энэ манай Ариунаа даван туулагч өөрийн төрийн бус байгууллагаараа дамжуулан маш олон ийм хавдрын өмгөөллийн ажлуудыг хийж явсан. А гэтэл энэ хүн өөрийнхөө амьдралын хэмжээнд л тэгээд ямар нэгэн санхүүжилт энэ тэндээс олохгүйгээр өөрөө бор зүрхээрээ л явж байгаа байхгүй. Гэтэл яг нийгмээс нь хэрвээ тухайн дэмжлэг санхүүжилт нь энэ Нийгмийн эрүүл мэндийн талаас энэ хүмүүст ингээ өгчих юм бол энэ хүн яг амьдралыг туулснараа маш том хичээлүүд болно, маш том сургамжууд болно. Үнэхээр юмыг амьдралаар нь туулсан учраас, энэ хавдар гэдэг өвчнийг амьдралаар нь туулсан учраас одоо манай оюун дарга гэхэд өөрийнхөө асуудлыг хүмүүст хэлж өгөөд ямар асуудал байдаг юм бэ? Энэ чинь ямар хэцүү юм бэ? Энэ дээр бид нар дуу хоолойгоо нэгтгэх ёстой юм байна гэдээ энэ олон хүмүүст дуу хоолойгоо хүргэж чадах ийм хүмүүс байгаа байхгүй. Тэгэхээр энэ тал дээр нийгмийн эрүүл мэндийн нөгөө төсөл хөтөлбөр явж байгаа. Гэхдээ энэ хүмүүсийг дэмжиж тодорхой хүрээллийг нөгөө тодорхой мэдээллийг иргэдэд хүргэх чиглэлээрээ илүү амар байхгүй. Гэвч бид бүхэн янз бүрийн хэлбэрээр авчдаг. А тэрийгээ телевиз радиогийн зүгээр нэг тодорхой асуудлууд болгоод постэр болгоод юм уу ингээ хууц суулгаад тавьчихдаг. Тэгэхээр энэ мэн бас тэр болгон хүрч чаддаггүй юм болоо да. Яг амьд хүмүүсээр зовлон тээсэн хүмүүсээр хүргээсэй л гэж би бас бодоод байгаа. Тэндээс бас санал юм уу? Хүмүүс маань одоо энэ жил 5 жил болж байна. Үйл ажиллагаа явуулаа. Одоо ч мөн л ирдэг улсуудаас гомдол санал. Ер нь тэгээ яг бидний ярьж байгаа те хэрэгж байгаа хууль нэг өөр хөрсөндөө ямар байгаа нь бодит үр дүн даван туулагч нарын амнаас л гардаг. Тэр энийг яаж хэрэгжүүлэх вэ, яах вэ гэж одоо бидний тархи өөрөө ажиллаж шít. Ялангуяа хөдөө орон нутагт алслагдсан. 21 оны 11 сард даван туулагчийнхаа хүсэлтээр Увс аймаг явж ирсэн. Тэгэхэд тэнд явж ирсний үр дүнгээр тухайн хавдрын одоо тасаг нь тэр үеийн нөгөө бүтэц зохион байгуулалт нь чи яасан юм бэ? Нэг давхартаа засаад янзаад хийцэн гурван палатыг дээш гурван давхар руу гаргачихсан байсан. Очсноороо нөгөөдүүл чинь эргээд нэг давхарт очих жишээтэй. Тэгэхээр энд юу хэлэх гээд байна вэ гэхээр ганц эрүүл мэндийн газар те яам энэ эмнэлэг одоо тухайн эрүүл мэндийн төв эдэр нь биш. Ер нь тухайн орон нутгийн аймгийн засаг дарга нар иргэдийн хурал яг өөрсдийнхөө нийгмийн хариуцлагынхаа хүрээнд энэ лүүгээ чиглэсэн. Мэдээж хэрэг тэд нар дэвшээл дараа цэрэг болоод гарахдаа амлалт өгсөн л байгаа шүү дээ. Тэгэхээр одоо төвлөрлийг сааруулж тухайн бүс нутагтаа эмчлэгдэх боломжийг одоо яам бодлогоороо чиглүүлээд өгч байна. Даатгал маань одоо санхүүжилтээ хийгээд өгч байна гэж ярьж байна. Энэ маань хэрвээ хэрэгждэг бол тэрнийг дэмжиж мэдээж хэрэг санхүү тооцоол их ярьдаг, мөнгөнд хүрэхгүй байна гэдэг. Одоо жишээлбэл 4 сар гарчлаа тий. Одоо хөдөө орон нутгийнхан гэрээлсэн үү? Даатгалтай эмчилгээгээ хийх гэрээ бол хийгдээгүй байгаа. Зарим нь одоо эм тариа маань байхгүй нь хийхгүй нэг өнөөдөр хүн хүртэл тэр группүүд дээр бичиж байна. Эмч байхгүй гэсэн нөгөө тариа байхгүй нэгээд мэдээж тендер зарлаа гэрээ хийгдэг бол тэр тариа хийгдэхгүй шүү дээ. Тэгэхээр хавдартай өвчлөлийн улсууд нэг удаагийн эмчилгээ орхигдоход цаашаа яах вэ гэдэг юм гарч ирж байгаа байхгүй. Тэгэхээр бүх юм уялдаа холбоотой байдаг болохоор ганц яам дээрээ ингээд одоо бүх асуудлыг чиглүүлээл ингээд ахдаг болно ш. Тухайн бүс орон нутаг иргэдийн оролцоо ялангуяа эрүүл мэндийн боловсролыг олгох тал дээр нэгэнт л одоо дааж хүртээмжтэй өгч чадахгүй бол өвдөхгүй өвчлөхгүй байх боломж руу чиглэлийг хандуулад өгөөч гэдэг юм байнга л тавьдгийн албан бичгээр хүсэлтээ өгдгийн санхүүжилт өгчөөд ингээ яваад бид нар сургалтаа хийчмээр байх юм л гэдгийн. Гэтэ яг вэ юм ахицтай явах нь явж байна. Гэхдээ удаан байна. Багшууны хувьд бас энэ одоо эрт илрүүлэх болон иргэдийн одоо нөгөө бол эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх тал дээр би бас нэг өөрийн одоо харамсаж явдаг зүйлүүд байдаг. Одоо энэ дээр юу ярих вэ гэхээр би цэцэрлэгт багшилж үзлээ. Ерөнхий боловсролын сургуульд багшилж үзсэн. Одоо мэргэжлийн боловсролын сургуульд багшилж байгаа. Тэгээ ингээд харахад ер нь бол шат шатандаа л эрүүл мэндийн боловсрол одоо яг бодит байгаа үр дүн. Одоо энд бол ингээ бодлогын түвшинд янз янзын юм яригдаад байна л да. Яг тэндээ очсон уу гэхэл үгүй ээ. Яг бол би тэд дунд багшилж яваа хүний хувьд хэллээ. А өөрөө бас даван туулж байгаа үед. Намайг багш 10 жилийн өмнө 10 жил багшилдаг байхад эрүүл мэндийн хичээл гэж ордоггүй байсан шүү дээ. Тэгээд одоо орж байгаа бол яг мэргэжлийн хүнээр нь оруулаач. Мөнгө санхүү зарцуулж байгааг ойлгож байгаа, тогтолцооны хувьд хийж байгааг ойлгож байгаа, бүгд харж байгаа, маш их юм хийж байгаа надад ч тэр үр дүнгүүд ирж байгаа. А гэхдээ одоо 10 настай хүүхэд 20 жилийн дараа 30 жилийн дараа миний насан дээр ирэхдээ л над шиг битгий байгаасай л гэж хүсэж байгаа. За тэгэхээр хавдартай тэмцэхэд бол бид нар хамгийн гол нь шалтгаантай тэмцэх ёстой. Дараа нь гарч ирснийх нь дараа биш урьдчилан сэргийлж яаж энэ хавдрыг үүсгээд байгаа шалтгаан нь юу байна гэдгийг эсрэг л бодлого маань хүчтэй байх ёстой. Тэгэхээр бид нар маш сайн мэдж байгаа. Хамгийн гол зүйл бол архитан согтуурах, за тамхины хэрэглээ, таргалалт, за хэд хэдэн төрлийн вирус гэх түрүүн бүгд ярьсан те. Тэгэхээр яг иргэний нийгмийн зүгээс бидний одоо хамгийн гол Монгол улсад шийдчихээсэй гэдэг зүйл бол тамхины хяналтын хууль, архитан согтууруулах тухай хуулиа л гаргачаасай энэнийхээ хууль эрх зүйн хувьд тодорхой. Ахиц дэвшил гаргаад ирээдүйн залуучуудыгаа бас энэ тамхи татах, архидан согтуурах, энэ хавдарт болон халдварт бус өвчний гол шалтгаан болоод байгаа энэ зүйлтэй тэмцэх энэ хууль эрх зүйн орчноо чангалаад сайжруулаад өгөөсэй л гэдэг хүсэл байна. Ингэх юм бол бид нар нэлээд их одоо хавдрын тохиолдлууд бол олон жилийн дараа буурах боломжтой. Энэ чиглэлийн асуудлыг шийдэж өгөөсэй л гэж хүсэж байна. За, хавдрын маань хэлэлцүүлэгт санал бодлоо хэлсэн салбарын төлөөллүүдэд баярлалаа. За, хавдрын сэдэв өөрөө их өргөн хүрээний сэдэв агуулга байдаг болохоор энэ нэвтрүүлгийн маань хэлэлцүүлгийн маань 90 минут бол хангалтгүй энэ хүрээд дуусч байна. Гэхдээ Монголын үндэсний олон нийтийн радио телевиз бол цаашид үргэлжлүүлэн энэ асуудлыг хөндсөөр байх болно. За, ингээд хэлэлцүүлгээ. За, баярлалаа. Хэлэлцүүлэгт оролцсон зочдынхоо нийт саналыг нэгтгэхэд дүгнээд хэлэхэд бол иргэд өөрсдийнхөө эрүүл мэндийн төлөө эрт илрүүлэгтэй хамрагдах ёстой юм байна. Энэ нь өөрийнхөө ирээдүйн амьдралыг чанартай болгох эхний алхам юм байна гэж. За, эмч нар бол тогтмол өөрсдийнхөө ур чадварыг, мэдлэг боловсролыг сайжруулах үүрэгтэй юм байна. А эмнэлгийн удирдлагууд дарга нар бол тоног төхөөрөмжөө сайжруулах, эмч нарынхаа ур чадварыг нэмэгдүүлэх нь үүрэг гүйцэтгэж хүлээж байна. За, мөн төр засгийн удирдлагууд бол энд зарцуулагдах төсөв хөрөнгийг хангалттай шийдэх ёстой юм байна гэсэн саналуудыг манай оролцогчид хэллээ. Ингээд хав дарж явсаар ирсэн хавдрын сэдвийг бид өнөөдөр ил болгож ярилцлаа. 90 минутын турш бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Баярлалаа.